Библи гэдэг ном, ариун Библи, бялхан амь судлал Библи ч нөө юу ч вэ? Ерөөсө зүгээр уншигтгаа байсан штэ. Зүгээр уншгаа байсан, шашинлаг байхаа байсан. Угаасаа шашинлаг байгаагүй. Есүс Иохан номын 14 дээр юу гэж хэлсэн бэ гэхээр би бол амь бөгөөд бялхан амь гэж хэлсэн. Тэр бидэнд амийг өгсөн. Тийм учраас бид нар амьдарч байгаа тийм үү? Энд өгсөн хүмүүсээс амьд хүмүүс байгаа. Та амьсгалж байгаа. Та амьдарч байгаа, та харьцаж байгаа, харагдах ертөнц, харагдахгүй ертөнцтэйгээ харьцаж байгаа. Харин бялхан амь бол бидэнд үүнээс илүү өгдөг. Бид нар түүний өгсөн амиар амьдраа зогсохгүй бялхан амь руу н орох хэрэгтэй байхгүй. Тийм учраас Есүс би та нарт амь таслал тавиад бялхан амийг өгөхөөр ирсэн гэсэн. Бид нар ганц амьд нь хангалуун байж болохгүй байхгүй. Миний дотор амь байгаа бол тэр чинь дүүргэгдэх ёстой ш. Тэр чинь баяр хөөр байдаг юм бол тэр чинь дүүргэгдэх ёстой ш. Хин нэгэн лөө уурсах ёстой байгаа зү. Бат итгэл үнэмшил байдаг юм бол тэр чинь дүүрэх ёстой ш. Юу ээж болох вэ? Амар тайван байдаг юм бол тэр чинь бялхах ёстой байхгүй. Бялхам амь болж уурсаж гарах ёстой. Тэр юу ч ерөөсөө зүгээр хийгдэхгүй. Юу ч зүгээр л би хэлээл хийгдэхгүй байхгүй юу? Мэдээж хэлэх нь маш чухал. Гэхдээ хэн хэлж гэн, юутай хүн хэлж гэнэ гэдэг ч айгүй чухал байхгүй юу? Зүгээр л юучгүй. Амьсгал төдий. Одоо монголчууд ярьдаг шүү дээ. Амьсгаа гэдэг тийм. Яг үндэ бол муухай үг гэхээс илүү их онсон үг байгаа байхгүй юу? Зүгээр амьсгалаад байгаа байхгүй юу харахад. Тийм хүний амнаас юу ч гарсан амьсгаа болол дуусна. Тэгээ сүнсний үйлчлэл энэ сүм дотор үнэхээр амьдрах ёстой зүйл. Амьдрах ёстой зүйл. Сүнсний үйлчлэл дөрөв маа ярьсан те. Магтаж байхад яаж ажилдаг тухай. Ярьж байхад ч адилхан шүү дээ. Бид нар гарч ирээд эзний үгийг номлож байна. Мэдээж хэрэг ойлгомжтой байхын тулд хүмүүст хүрсэн байхын тулд би оюун ухаанаа, зүрх сэтгэлээ бүх биеэ хүртэл ашиглах ёстой. Бүх юм маань орж байгаа ш нүдний хаарц хөдөлгөөн бүх юм чинь. Гэтэ энэ нь та нарыг өрхөдөхын тулд биш байхгүй юу? Өрхтаад одоо тий өөрийнхөө талд оруулахын тулд биш байхгүй юу? Харин миний итгэдэг юм юу вэ гэхээр ариун сүнсний үйлчлэл энэ дунд явагдаад намайг ярьж байхад тэр үгээ хүнийхээ зүрхэнд аваачаад яг энэ байхгүй юу? Яг энэ чинийх байхгүй юу? Тэгээ та пак гэ дотор ч ороод хүүе тийм биш би өчнөө олон жил энэ үгийг сонсоод байсан мөртлөө би ерөөсөө чихний хажуугаар өнгө яг энэ байхгүй тийм амин. Амен. Одоо яаж юм хэр надад ариун сүнс үйлчилж байгаа шигэ танд бас үйлчилж байна гэсэн. Тэгээ үр дүн юу болж байна гэхээр та амен баталгаажуулаа хүлээж авч байна гэсэн. Ерөөсөө л энэ байхгүй. Тэгээ бурхны үг нэг үг байсан ч тэр бол үнэхээр бидний амьдралыг үндсээр нь өөрчлөх хангалттай. Бид нар Филипп пасторын номон дээр ажиллаж байгаа. Тэн дээр ингэж ütсэн байсан. Миний махыг гэд миний цусыг уу тэхгүй бол миний хэсэг болж чадахгүй гэсэн. Үүнээс болоод түүнийг их дагалдагч нар нь орхиж явбаа гэдэг Библи. Энэ талаар юу номлодогчгүй. 10 жилийн өмнө багийн амьд өгсөмд байхад номлож ирсэн. Бүх хүн байх суух газар олж чадахгүйсэн байхгүй юу? Би бүх хүнийг хараад ингэж байгаагүй л дээ. Зүгээр л нэг л тийм эвгүй. Нэг л тийм одоо болчтой наач айгүй эвгүй сэдв байж тэгээд заал тэр чигээр яриач байгаа юм шиг. Би тэр номлолд хизээч надад мартагддаггүй. Миний махыг гэд миний цусыг уу эсбүгээс миний хамсаат миний нэг байж чадахгүй минийх байж болохгүй л гэсэн үг юм. Түүнээс болж маш олон дагалдагч нар түүнийг орхиж оцсон. Есүс одоо юуны тухай ярьсан? Есүс заавал тэгж ярих хэрэгтэй байсан юм уу? Зүгээр заавал тэгж амьтныг өөрөөсөө үргэх хэрэгтэй байв уу? Зүгээр л Есүс хаанчлалын стандартыг л тунх гэсэн байхгүй. Одоо яг энэ өндөрлгөөс ингээ харж байгаа. Тэр үед бол хаанчлалын хэмжүүр энэ хэлүүд бол бидний үед бол мэдэхгүйсэн шүү дээ. Харин тэр үед бол Есүс стандарт тогтоож ирсэнгүй. Ингэхгүй юм бол минийх байж чадахгүй.
Та нар эхнэр, нөхөр, ээж, аав, үр хүүхэд эдлэн газраа орхиод намайг дагахгүй юм бол. Эдлэн газар гэдэгт чинь бидний үл хөдлөх хөрөнгөөс гадна бидний ажил мэргэжил бүх юм орж байгаа шүү дээ. Нийгэм дэслэг байрсаа. Бүгдийг орхиод намайг дагаж чадахгүй юм бол та нар энэ замд зохисгүй гэсэн болохоос ш Есүс та нар бол муу хүмүүс гээгүй байхгүй юу. Тэгэхээр Есүс өөрөө тийм одоо хатуу учраас тийм стандарт шаардаад байсан ч юм биш. Зүгээр л эрх хаанчлан тийм л хүмүүсээр бүрдэгддэг учраас. Хаанчл чи өөрийн жинтэй шүү дээ. Тэр хаанчлын жин чинь одоо тийм нэг тодорхой жин даах хүмүүс төр буух хэрэгтэй доо. Үгүй зарим нь буун гэж итгэжгүй байх шиг байна. Би бол одоо нэг тийм итгэлтэй байдал бол үнэртэхгүй л байна. Магадгүй та нарын зарим чинь хүүхэн англи бүтэн сайдруулга ингээл ярьдیں۔ Зайлвал. Би тэрийг харна гэдэгтээ үнэхээр итгэдэг. Одоо яах юм бэ? Алуул алаачтай тэгээд. Хаанчлал бууж ирнэ гэдэгт итгэдэг. Тэгээд Есүс тэрэнд л тийм хүмүүс хэрэгтэй гэсэн байхгүй. Тэгээ Есүс ингэж хэлсэн ш. Энийг бол зүгээр бид нар айгүй буруу ойлгодог байхгүй юу? Тийм учраас бид нар орон гэрээ хаяа сүмд очиод ажил хийгэлдэг. Чи яаж байгаа юм? Би эзний төлөө хамаг юм хайж байгаа юм. Тэрийг хэлээг байхгүй. Би өөрөө тэгж явсан юм чи би мэдэн штэ. Одоо үр хүүхэд гэр орондоо санаа тавих нь одоо аюу бага байх хэвээр. Юу н баг эзэн тэрэнд чи санаа. Эзэн миний гэрийг цэвэрлээд миний хүүхдүүдийг цэцэрлэг сургуульд зөөж өгөөл би яах вэ гэхээр одоо сүм дээр ажиллаа хийгээд байх хэвээр. Гэж байгаа байхгүй. Гэтэл эсэргээр байхгүй да. Эзэн өөрийнхөө сүм дотор ажиллаа хийнэ. Би сүмдэн ч байна, би амьдрал дээр ч байна, би үр хүүхдтэйгээ ч байна, би гэр бүлтэйгээ ч байна. Чи тэднийг орхиж чадвал гэдэг нь чи тэднийг алдна гэсэн үг мөн үү? Биш. Тэр чамд өгсөн байхгүй юу? Тэгээ өнөөдөр айгүй олон хүмүүс алдна гэж айдаг, зуурдаг. Есүсийн хэлсэн үг нь утга нь юу байсан бэ гэхээр би чиний зүрхийг тэгж эзэлж чадахгүй юм бол чи энэ зам дээр зохихгүй л таарахгүй, зохисгүй гэсэн байхгүй юу? Зохисгүй. Тийм их одоо эзлэхүүнийг шаарддаг байх нь ш бидний зүрхэнд. Тийм л учраас энд ялгарл үүсээд байгаа байхгүй юу? Тэгж явж чаддаг хүн хэд байдгийг, тэгж явж чаддгүй нь хэд байдгийг. Тэгж явхаар шийдсэн нь хэд байдгийг. Тэгээ Есүс юу гэж хэлсэн бэ? Хэрв чи тэгж шийдээд явж чадах юм бол би чамд алдсан бүхний орхиод явсан бүхний чинь эн чинь орхиод явсан гэж чинь зүгээр хаалга хаяад чамдаана үүрээтэй гараа явсан тухай огт биш. Зарим хүмүүс хүүе чи сүмдээ яваач гэхэд үгүй би угаасаа та нартайгаа хамт байгаа шүү дээ гэдэг. Хараа бид одоо жишээлбэл бидэнтэй хамт байна гэдэг нь сүмд суух биш байхгүй юу? Хүн одоо бид нар нэг энэ өрөөнд дотор сууж болно. 260 м квадрат дотор хамтдаа сууж болно. Бүтэн сайдр болгон хамтдаа байж болно. Тэгсэн ч та хамт биш байж болох байхгүй юу? Эсвэл би хамт биш байж болно. Одоо нөгөө юмсын дотоодын одоо чамдын одоо цаана байгаа мөн чанарыг хардаг нүдэрээ харах юм бол хамт байхгүй байх гэдэг нь сүмд байхгүй байна гэсэн үг бас биш. Тийм биз дээ. Бид нар хамтдаа цугларахын хариуцлага үнц нь одоо илүү давуу байдлыг мэддэг. Бас хамт байх гэдгийн ухагтхууныг ч бид нар мэддэг байх хэрэгтэй. Тийм учраас тэр номон дээр тэгж утсан байсан. Эцсийн цагт эрс шинжилэлт гэдэг бол яг энэ байхгүй юу? Миний махыг ид, миний цусыг уу. Тэгжээж та нар надтай адилхан болно. Эрс шинжилэлт хийгднэ гэсэн үг. Одоо нөгөө нэг Facebook дээр нэг тийм юу байна лээ. Одоо бичлэг. Нэг настай юм ингээд үрчлээстэй эмэгтэй. Тэгээд тэр эмэгтэйг будаж байгаа байхгүй юу? Та нарын олонч харсан баг тий. Будаад их гоё болгоцсон. Надад бол бүр дэндүү гоё болгоцсон. Бүр амар болгоцсон бай. Бүр ерөөсөө бүлтэрмээр болгосон байхгүй юу? Тэгээд Филипп пастор тэр ном дээр юу гэж хэлсэн бэ гэхээр эрс шинжилэлт бол энэ биш юм аа. Яаж ч өөрийгөө засч болно. Бүр дадал зуршлуудаа ч засаж болно бүр. Тийм биз дээ. Бид нар муу дадал зуршлыг чинь давтан үйлцээр гад дадал болгож байгаа сте.
Түүнчлэн бид нар сайн дадал зуршлыг дартан хийгээд байх юм бол сайн дадал зуршлаар сольчихно. Тэгэл болчихж байгаа юм биш. Мэдээж та муу дадалтай байснаас сайн дадалтай байвал яах вэ? Үнэхээр сайн нөлөө нь одоо Есүсийн нэр хүртэл яригдана. Ёо, Есүс нэр ямар тэгтэл та дотроо яа, тэгтэл би чадсан штэ л гэж бодно. Алдар хийжээч түнлээ очихгүй. Харин махыг идэж цусыг ууна гэж бүр энэ зүрхэн дотор чинь сүнс танд тэр одоо итгэдэг юм шиг итгэдэггүй юм шиг эзний чинь бүр үзүүлэхэд таны дотор хэн байдгийм бэ гэдгийг чинь харуулхад тэгэл яг тэрийг чинь бурхан хилээдсэн байгаа байхгүй. Энэ л эрс шинжилт биднэрт хэрэгтэй. Би өнөөдөр энд гарч ирээд юу ярих гэж байна вэ гэхээр миний зүрхийг донслогсон одоо тэ намайг бас маш их урам оруулсан, намайг бас маш их гутралаас ангижруулсан. Би ч одоо маш их гутарсан шүү дээ. Гутар та нараас болоод биш шүү. Бити буруу ойлгоорой. Яна пастрыгаа одоо хин гутраач юм гэ бити. Энэ зүгээр миний өөрийн хувийн туулах хэрэгтэй юм баггүй. Гутрал байж болно. Гэтэ гутрал намайг хөтлсөөр байгаад нэг юм дээр авээцсан. Гутрал намайг хөтлөгч биш юм да. Одоо эзний сүнс намайг авээчсан гэхүү дээ. Гутралаас ангижруулсан нэг тийм гайхалтай үнэнг сая би сонссон баггүй. Тэр юу байсан бэ гэхээр Эхлэл ном байсан. Би та нарт хэлсэн те бид нар одоо тэрийг л ярих болно гэж. Өөрөөр хэлбэл Малайз та нар яг Малайз яваад энэ бүхнийг бидэнтэй хамт сонссон мэт Монгол оригинал вершнөөр нь сонсно гэсэн үг. Энэ бидний хариуцлага, энэ бидний одоо мөнгөө төлсөн, тэнд очисон, хамаг юмаа орхиод тэнд байсны хариуцлага байхгүй. Олон хүн тийшээ явахдаа өөрөө өсөх гэж явдаг. Та энд ч өөрөө өснө. Би энд бол 100% итгэдэг. Тэгээ тийшээ явж байгаа нь үндэснийхээ төлөө та тийшээ явж байгаа байхгүй. Үндэснийхээ төлөө, Монголынхаа төлөө тэнд болж байгаа тулаанд тэр нэг ялгуусан байдал дотор тэр хүч дотор би яста нэрээ юмсуудыг нураах. Тэгээ Монгол минь эцсийн бүлэгт бурхны өмнө ирэх. Тэгэхээр өнөөдрийн миний түрүүчэн 7 хоногт бол би гэрээний хоёр талыг ярьсан. Одоо та ингээл хараарай. Бүгдийг та энэ гэрээгээр нь хараарай. Хүмүүс ярьж байгаа л да. Тэгээ бурхан ч байдсан бол одоо тэгээ Монголд яагаад үер болоод байгаа юм. Бус шал тэнгэр газар шал тэмээ ямаа юу зүүрлэх ёсгүй юм зүүрлэх юмтайгаа хэлж байна. Тэгтээ нөгөө талаасаа бид нар нөгөө нүдэ ажиллах хэрэгтэй. Эрен хайх хэрэгтэй. Нэрэ бурхан минь ээ. Ингээд асууж байгаа хүнд би юу гэж хэлэх вэ? Тэгвэл танаа бурхан чи тийм одоо сүрхий бурханд итгээс сүд болоод идэх юм бол одоо энэ Монголд болж байгаа хүүхдийн хүчирхийллийг та нар яагаад зогсоохгүй байгаа юм? Тэр хүмүүс мэдээд иш бид нар зогсоох хэрэгтэй гэдэг өө. Хамгийн сонирхолтой. Тэнгүүд би өнөр би зарим нь бүр ингэж хэлж магадгүй би юу гэж зогсоож идэв гэж хэлэх баг. Хэрэг та ямар нэг юм хэлэх гэж байгаа бол дугай бай. Тэгээ ингээ арагшаага 3 ухраад за би юу зогсоож идэв гэж хэлвэл яах вэ? Болохгүй байна. Би ч зогсоох хэрэгтэй шүү дээ. За би зогсооно тийм ээ би санал нэг байна би зогсоох юм байна гэж хэлвэл бас яах хэрэгтэй. Би юу гэж тайлбарлах хэрэгтэй. Тэгэхээр энэ бүгд чинь бүгд уйлдаа авцалдаатай. Гэхдээ ариун бурхан энэнд буруугүй. Гэрээ. Бурхан хүн төрлөختөнтэйгээ гэрээ байгуулсан шүү дээ. Тэгээ хүн төрлөختөнд хариуц гэж одоо юмсуудыг өгсөн. Эхнэр бүтээж өгөөд Адамд өгсөн. Адамаа чамд туслах удирдагчийг би чамд туслагыг би чамд өглөө. Адам Евагийн өмнө хариуцлагатай шиг Ева Адамын төлөө бас хариуцлагатай. Тэгээ би хэлсэнтэй хариуцлага бол зүгээр л нэг тийм. За Адамаа би ч одоо гэрээнийхээ хариуцлагын дагуу ажиллаж байгаа шүү. Би ч одоо хоолоо сайн хийлээ. Аяглаад дээж чамд өглөө одоо би яг л гэрээгээр яваад байна шүү гэсэн тийм мухар сохроор дүрм дагдаг юм биш үгүй. Тийм л учраас бурхан гэрээг бидний зүрхэнд оруулж өгсөн. Тэгэхээр зүрхнээс бүх юм ундран гарч ирж байна гэсэн. Бид нар ер нь бол монголчууд нь штэ хинний өмнө хамгийн хариуцлагагүй байдаг гэж хүүхдүүдийн өмнө хизээч.
Та нар тийм яриа зөндөө сонсч ирсэн. Одоо бидний үеэр дууссан баха тэр яриа. Том хүмүүс юм ярьж байгаа чи одоо юу вэ? Яваач цаашаа. Бидний ярианд битгий оролцоод юугаа том хүний яриа сонсоо суугаад байгаа. Бид нар тэгэл ерөөсөө л адлагдаж ирсэн байхгүй юу? Хүүхэд байхаасаа л том хүний яриа ерөөс хизээ. Тэгээ уул нь бол өөрөө том болох нь гарцаагүй байхгүй юу? Тэгэл нэг тийм айдастай. За том хүний яриа гэж нэг амар яриа л байдаг юм байна. Бушуухан шиг том болоод амар том хүний амар яриаг яриад тэгэл хүүхдүүдэд хажуугасаа хөөх юмсан ч гэдэг юм уу мэдэхгүй. Нэг тийм хүүхэд гэдэг ойлголт бол ер нь л нэг тийм үн цэн байхгүй. Тэгэл одоо хамгийн ичгүүртэй юмд хүүхдэд мөнгө өгөхгүйгээр хэрэлдээд байна. Амар сонио. Айгуу тийм нүнжиггүй ч юм шиг тийм хачин гуйлагчин царайтай. Тэгэл одоо нэг амар их мөнгө өгөхгүй л одоо уралцаад байгаа мөн гэхээр зүгээр 20,000 төгрөг нэг л дийс 20,000 төгрөг бол одоо тэгэл тэрийг л энэний хүүхдэд өгнө энийх дөхөхгүй энэ айгуу гайгүй мөнгө олдог энэ олохоор олдгоо ямар тэнэг би бүр тэнд ихэнх нь ирчүү суугаад ах шиг байгаа юм. Зүгээр л хүүхэд за хүүхдийн эмнэлгүүд за цэцэрлэг яасэл сургууль зүгээр энийг л олоод харчих нүд хинд байх ёстой юм. Сүмдэн л байхгүй. Өөр хинт ч байхгүй юу? А за тэгээ өөрийнхөө хүүхдүүдийг бид нар өөрийнхөө хүүхдүүдийг ээж шиг нь аав шиг нь бөөцөлж одоо тийм ээ бүндийл гэж одоо тий одоо сүнслэг зүйлс дотор сургаж ингэж гаргаагүй ч та яагаад миний хүүхдийг одоо тийм биш ээ. Тийм биш. Бид нар хариуцлагатай хандах юм бол тэрний гэрээ хүчин төгөл дээр ажиллана. Амен. Ойлгож байна уу? Ирж яваа үе бол гим нүгэлт дэлхийн хувьд үнэхээр харанхуй. Бурхан өөрийнхөө авралаар бидэнд 20 жилийг хэлж өгсөн. 18-аас 28. Нааша цаашаа 2 жил. Энэ 20 жилд сүнслэг хүмүүс энэ иш үзүүлгийг авсан учраас бид нар энэ газар нутаг дээр тэр 20 жилийг байлгах завшаан бидэнд бий. Үүний төлөө бид нар хөдөлмөрлөнө. Энэ 20 жилд ёрын юмс хорогдно. Зөвхт байдал цэцэглэнэ. Одоо л энэ 20 жилд бид нэр эргүүтээ суухгүй. Ойлгож байна уу? Тэгэхээр бид нар тийм одоо бидний хүүхдүүд өсөж том болно, хүнтэй гэрлэн, хүүхдүүд гаргана. Тэгээ бид нар мэдээж хэрэг одоо Есүс ирээгүй байвал бид нар үхнэ. Ирчүүлж яах вэ? Тэгээ бүгд авагдчих واخ. Тэгэхээр бид нар хүүхдүүдээ хүссэн хүсээгүй дэлхий рүү тавьж явуулна. Хэм биз дээ? Зарим улс оронд болохоор дэлхийн сургуульд ч явуулахгүйгээр гэрийн боловсрол олгодог. Яагаад гэвэл дэлхийн бохирдлоос хамгаалж байгаа юм. Хараад тэр зүү юм шиг. Би ч одоо нэг хэсэг бас одоо бараг 10 гаруй жилийн өмнө ер нь тэгдэм билүү гэж бодож байсан. Гэхдээ тэр зүү арга биш. Бурхан биднийг ингээд жижигхэн өөрийнхөө энэ жижигхэн улсыг бий болгочоо тэн дотроо ингээд цагирглаа гівтээд гээгүй. Гарч эзэл. Дэлхийг эзлээч. Чи гэртээ хичээл хийж суухын оронд яваач. Дэлхийн боловсролыг гацаагаач. Энэ одоо системийг чи гацаанд оруулаач. Гэж биднийг хүүхдээ болгоод төрүүлсэн болохоос ш. Тэгэл одоо цэцэрлэгт явуул бохирдуулчин одоо ийм юмд явуулвал ингэ чинь энэ бүгд юу? Айдас. Юусе бурханд итгэхгүй. Тэгэл хайгаал хэвээр заастаа хамгийн цэвэрхэн цэцэрлэг хаа байна хэвээр хамгийн гоё тогтчлттой сургууль хаа. Энэ бидний хүүхдийг аврахгүй. Америк битмэн бидний хүүхдийг эрүүл чирэг байлгахгүй. Би бол ер нь гадны битмэн хүүх аягүй дургу. Яг энэ минийх шүү заа юу. Та тэр битмэн эзэдмэн бол яг вэ дүүрч хаанчлын замаасаа хальчихгүй л дуртай битмэнээ өг. Тэг зөв би бол өөрөөр хардаг. Миний хувь хүмэн. Нэг хэсэг бит хоёр үнэхээр хэцүү амьдарч хахад элсэн чихэр тал хоёроор л амьдарчсан манай хүүхдүүд. Яг миний баг нас шиг. Тэглээгээд ерөөсөө өвдөж байгаагүй. Тэгээ би энийг юунд итгэдэг вэ гэхээр
Би тийм ядуу байсандаа талархаад дахиад тийм байх юмсан ч гэж би боддоггүй. Би үзээ яддаг. Гэтэ миний бурхан би ажиллаа сайн хийж байвал тэр миний хүүхдүүдийг хамгаалдаг юм байна гэдгийг би ойлгосон. Тэгэхээр миний өнөөдрийн хуваалцах гэдэг зүйл бол Эхлэл номон дээр бурхан хэлсэнтэй 1:26 дээр за одоо гуруулаа өөрсдийнхөө дүр төрхийн дагуу хүнийг бүтээе. Өмбөц. Яг тэр хүнтэйгээ гэрээ байгуулсан шүү дээ. Дүр төрх дотор 3 юм орно гэж хэлсэн би. Одоогийн байдлаар энэ 3 гэж зогсохгүй шүү. За энэ миний гаргаж ирсэн теологи эсвэл миний олж авсан ойлголт. Мөн чанар, шинж чанар, зан чанар. Биднэрт байдгүй юм. Байдаг. Та хоёрт мөн чанар бий юу? Би. Христийн мөн чанар бидний дотор амьдардаг гэж итгэдэг. Биднэрт зан чанар бий юу? Би. Христ амьдардаг учраас бидний зан чанарт нөлөөлдөг. Шинж чанар бий юу? Би. Бид нар Христ дотор минь амьдардаг учраас түүний шинж чанар бидний дотроос бидний амьдралаас харагдаж байдаг. Улам ихээр харагдаасай. Улам ихээр илэрхийлэгдээсэй. Тийм ээ? Бид нар үндэснээ хараад уйлдаг. Энд чи Христийн мөн чанар, шинж чанар биш гэж үү? Зан чанар нь биш гэж үү? Есүс Иерусалимыг хараад тоглон нулимсаа арчаагүй шүү. Тэр бүр ихэр татан уйлваа гэж байгаа шүү. Тэгээд бурхан дүр төрхийн дагуу хүнээ бүтээе гэсэн байгаа байхгүй. Тэгэхээр бид нар анханасаа бүтээгдэхдээ л тэр одоо нөгөө диавол тулгаалагдсан тэрэн дээр юусоо битээ анхаар. Зүгээр анханасаа бүтээгдэхдээ би ямар пункттэй бүтээгдсэн бэ гэдгээ л олж ав. Тэр дунд нь яаж завхарсан, замарсан юусоо битээ тоо яагаад гэвэл Есүс ирсэн. Одоо тэрийг сэргээгээл тэгэл одоо ингэж явах шаардлага байхгүй. Бид нар эмнэлэгт очихороо зэрэгтэй ингээл эмч бол тайлбарлана л да. За одоо таны энэ одоо хөлний энэ өвчин чинь бол одоо бүр анх эхлээд одоо энэ одоо чихний чинь баруун талаас эхэлсэн байж та одоо ингэж яваад тэр нэг тийм чухал биш байхгүй надаа. Бурхан минь одоо тэр эндээс эхлээд хаашаага шилжээд юу н идээлээд яасан тийм чухал. Одоо зүгээр надаа арга замаа л хэлээд өг. Одоо би яах ёстой юм бэ? Түүнчлэн бид нар яг бүтээгдэхдээ хинээр бүтээгдсэн хиний юу бидний дотор байгаа юм бэ? Тэрийгээ л олж харъя. Тэгэхээр тэр өөрийнхөө дүр төрхөөр гуруулаа ярьж байгаад бүтээсэн байгаа юм. Тэгэхээр бурхан бол гуравлаар оршигч нэг бурхан. Тийм биз дээ. Эцэг бурхан, хүү бурхан, ариун сүнс. Эцэг бурхан хүүгээ бидэн лөө илгээсэн нь өөрийгөө мэдүүлэхийн тулд. Эхлэл ном руу аваачихын тулд. Хүү нэрээд эцгийгээ бидэнд танилцуулаад өөрийнхөө хийх ёстой ажлаа хийсэн буюу загалмайд цовдлогдож нас орсон. Тэр зүгээр өөх гэж ирээгүй. Тэр 12 хүн бэлдсэн, тэр хаанчлалын сайн мэдээг тунх гэсэн. Тэр зүгээр нэг бурхны сайн мэдээний хямдхан хэлбэрийг тунхаглаагүй. Тэгэл яах вэ та нар ингээл хамгийн гол сүмдээ яваад ингээл 11-гээ өгөөл байвал тэгэл ер нь бол христчин амьдрал чинь болоод явчих, бондогоод явчин гээгүй байхгүй юу. Тийм нэг ч үг яриаггүй тхүү энэ одоо хаанаасаа гаргаж ирээд байгаа юм бэ? Тийм юус яриаггүй дээ. Харин Есүс болохоор зэрэг өөрөө амиараа төлөх тэр хаанчлалыгаа тунхагласан байхгүй юу. Тэгээд тэр үхсэн. Тэгэхээр энэ бол Есүсийн өөрийнх нь хүүгийн хийх ажил байсан байхгүй. Аав хийхгүй, ариун сүнс хийхгүй. Харин ариун сүнс өөр ажилтай. Ариун сүнс одоо энд ажиллаж байгаа. Есүс эцгийн баруун гар тал заларч байна. Түүний байр суурь бидний байр суурь. Бид хамтдаа зогсож байна. Сүнслэг орчинд тийм ээ одоо махан биеэрээ бол энд ч гэсэндээ. Эцэг бол өөрийнхөө жанжин штабта ажиллаа хийж байна. Тэгээ ариун сүнс энд ажиллаж байна. Тэр гурав байнга хоорондоо харилцаж байна. Тэгэхээр тэр гурвын харилцаанд ямар ч одоо зөрчил байдгүй. Бид нар Библийг харах юм бол. Гуруулаа өөр пункттэй. Ойлгож байна уу? Гуруулаа өөр пункттэй. Гуруулаа өөрийн гэсэн одоо чанартай одоо илэрхийлэх, өөрийгөө илэрхийлэх зан чанартай. Тэгсэн мөртлөө энэ нь ерөөсөө тэдэнд садаа болдгоо. Есүс хизээч би одоо тэгэл үхэж мөхөөл ах чинь тэгэл одоо би жоохон энэ одоо эзэн үхдэг юм болоо би хаан болчмаар байна. Есүс тийм юм ерөөсөө байхгүй. Ариун сүнс би газар дээр тэгэл хамаг бохир ажил хийгээл та хоёр тэгэл тэнгэрт үнэндэл нэрээ шудраг биш байна да гэж тэр хизээч ярихгүй нь ойлгомжтой. Би юу гэж хэлэх гээд байна вэ гэхээр
Бурхан биднийг бүтээхдээ л харилцааны төгс соёлыг өгсөн байхгүй. Тэр өгсөн биш ээ. Угаасаа өөрийнхөө дүр төрхөөр бүтээсэн юм чинь тэр харилцааны төгс юу н одоо төгс байдал, төгс соёл нь хүнтэйгээ цуг бүтээгдсэн дотор нь орж ирсэн байна. Харин бид нар өнөөдөр хамгийн их харилцааны асуудалтай болсноо хүлээн зөвшөөрье. Одоо тийм учраас бидэнд үнэхээр өөр ухаан хэрэгтэй байна. Биднэрт бүр шин зүрх хэрэгтэй байна. Бид нар хинээр бүтээгдсэн юм бэ гэдгийг мэдэх хэрэгтэй. Бид нар яагаад бидний мэдээж харилцааг ажуудсан. Яагаад гэвэл Бурхантай дайсагнадаг нэгэнтэй тэд нэгдсэн байхгүй. Адам Ева хоёр. Тийм биз дээ. Бурхан Адамд хэлсэн. За чамд хэрэгтэй бүхнийг би бүтээсэн. Зарим нь бол огт тордогдоогүй байгаа. Библийг унших юм бол би угаасаа чамайг тордоосоо гэж хүссэн байгаа. Чи газрыг одоо янзлах ёстой. Тэгээд чи одоо хайчиж тайрах юм байвал хайчиж тайраа. Тэгээд харин ганцхан модны л жимсэнд бити хүрээрээ. Бус нь бол бүгд эргчлөөтэй. Чи идэж амтан бүгд чиний. Яаж зохицуулмаар юм. Тэгэхээр бурхан байж штэ. Ус нь тэнийг хүн бүтээчээ тэгж хэлэх үү хэлээч та нар. Ус нь тэнийг хүн бүтээчээ тэгж хэлэхгүй үсттэй. Тэгэхээр өөрт байсан чанараа тэр хүндээ шингээсэн байгаа даа учраас энэ хүн одоо энэ ч яа гэнэ. Энэ хүн одоо юу хийх вэ гэдгийг мэдээд байгаа байхгүй заатгач. Энэ хүн арчилж чадна, энэ хүн тордож чадна, энэ хүн авч явж чадна, энэ хүн юу хийхээ мэднэ, энэ хүн амьтдыг яаж нэрлэхээ мэднэ, энэ хүн одоо энэ дэлхийг яаж захирахаа мэднэ. Яагаад гэвэл бурхан яагаад санаа зовхгүй нөхөр өөрийнхөө дүр төрхөөр тэр бүтээсэн бүх програм, бүх хангамж нь өөрөөс нь ахгүй да. Тийм учраас тэр чинь санаа зовхгүй шүү дээ ерөөсөө. Чи чадна. Тэгэхээр бид ч яг адилхан. Бид бүр илүү дээр. Анхны Адамаас. Ариун сүнс үнэхээр үүнийг таны зүрхэнд хүргэж өгөөсэй. Би чадах юм биш үү? Энэ ч угаасаа миний дотор байсан юм биш. Ямар тэнийг юм бэ? Яг тэгвэл диавол бол алж хулгайлж устгахын тулд ирдэг байхгүй бидний амьдралд. Тэр энэ ойлголтыг хулгайлцсан байсан. Тийм учраас бидний яриа энэ одоо дэлхийн хүмүүс шиг бузар болсон. Бид нар юу гэж хэлдэг вэ? Би угаасаа яг ингэж ярьдаг байхгүй юу? За ингэж ярьдаг хүмүүсээ. Би угаасаа айгүй ичимхий. Би угаасаа нэг тийм одоо нэг тийм пастор, мастер энэ төр хүмүүстэй харьцаж чаддаггүй. Би ерөөсөө энэ итгэгч биш хүмүүстэй харилцаж чадахгүй байна. Би ерөөсөө энэ хорооныхаа дарагтай уулзраа олддог шүү дээ. Бид нар тэгж ярьдаг те. Гэтэл бид нар угаасаа чаддаг байхаар бүтээгдсэн байхгүй. Бүр төгс харилцаануудыг үүсгдэг байхаар. Тийм учраас Библи эцэг чинь төгс байдгийн нэгэн адил чи төгс бай. Үгүй бид нар шүү дээ. 60-70 ном мөртлөө бид нар сүм дотроо харилцах гэж юу болдог вүлээ. Тийм учраас бидэнд дээрээс хүч хэрэгтэй байхгүй. Үнийг бид нар хүний хүчээр хийж чадахгүй, хүний боловсрлоор хийж чадахгүй. Зарим хүн хэлдэг л дээ. Айгүй өндөр боловсралтай болохоор хинтээ яаж харьцахаа мэддэг. Өндөр боловсралтай учраас хинтээ яаж харьцахаа мэднэ гэдэг чинь нэг тийм жоохон зэлчин сонсогдоод байгаа. Тэгээд хөөхөн хүний ивийг олоод тэгээд ингээл хөөхөн бид нарыг бурхан тийм хүний ивийг олоод нэг тийм хөөхөн байхаар бүтээгээгүй байхгүй. Бид нарыг хүмүүсийн зүрхэнд хүрдэг байхаар биднээсийг ятгалгын үгсээрээ одоо хүмүүсийг ятгадаг байхаар бид нарыг ямар ч залмихгүйгээр хүмүүсийг одоо хүмүүсийн зүрхэнд ордог байхаар бүтээсэн байх нь ш. Одоо тэр гурав ч өөрөө төгс хоорондоо хоршиж ажилладаг байхгүй юу? Бид нар яг ариун гурвлын мөн чанарыг амьдрал дээр аваад төрсөн штэ. Би жишээлбэл ээж тэгсэн мөртлөө би бас ихнэр. Би хүүхдүүдтэйгээ ихнэр нэм шиг харьцаад ийж болохгүй штэ. Мөн нөхөртөөгөө хүүхд нэм шиг байж болохгүй байхгүй. Та нар тийм амьдрал зөндөө харж байгаа. Айгүй гайжиг, айгүй сонио. Хараад бүр юм одоо энэ хошин шиг кино гэх үү, эсвэл одоо ингэ эмгэнэлт дараам гэх үү. Харахад ихнэр нь
Тэгсэн мөртлөө өвчтэй юм шиг ихнэр нөхөртөө ирэхлээ л далтчаал. Хараа. Би зармаг идмээр ятэ хараа. Яг ихний үед бол үгүй мэдгүй би ч өөрөө тийм балаа тийм ирэх юм дугаасаа ч их дургуйч юм да. Тэгээ би бол тэгжээч тэгж нөхөртэй хараа. Мэдээж үнэхээр тэгж дуудмаар санагддаг үедээ зүгээр хүн дуудаж болно шүү дээ тий. Хайраа хойлоо яах вэ? Сайхан зайрмагдчих уу? Манайх бол дорой болгон зайрмагдд юм билээ шүү дээ. Айгуу гайж харагддаг байхгүй эсвэл нөхөр нь хараа мах идэд хөө. Тэгэл ихнэр нь амар ихнэр. Би ч заримдаа тийм ихнэр хараа атаархдаг үе надад байла. Хэсэг махын чанаал авчирч өгөө. Та энийг ээд яанаас юутай хүндлэл вэ? Энэ бол хүндлэл биш галзуурал юм билээ шүү дээ. Ерөөсөө бол. Тэгсэн мөртлөө заримдаа ээж аав нь хүүхдтэй эрхэлцсэн. Хүүхд нь бүх юмаа мэддэг. Хүүхд нь бүр том хүн шиг айгу хэрсүү. Ээж аав одоо тэгэрээ заа. За. Бүгд харилцааны доголдол. Үш бид нар ингэж амьдрчаад түүнээс гэрээ нэхэх нүүр бас айгаад байгаа байхгүй бас дээр нь. Гэрээгээ сахаач хөөе. Үш. Ерөөсө бурхнаас эмээх эмээлт гэж аахгүй л дээ ер нь бол. Бид нар гэж би хамтд нь яриад байдаг нь энэ бид Христ итгэдэг хүмүүсийн хариуцлага энэ бидний амьдрал учраас би тэгж яриад байгаа болохоос биш бид нар бүгд тийм болцсон гэсэн үг биш. Би бол хотын сүмгэнд үнэхээр итгэдэг. Та нар өөрөөр амьдрдаг байхаа гэж би итгэдэг шүү. Хүмүүсээрээ дэсэн бусан юм ярьдаг л да. Танаа тэр чин тэгжлээлээ. Танаа эн чин гэж. Би чамд хамаагүй л. Гүй чамд хамаагүй. Миний хүн бол үнэхээр нэг л өдөр яваа болцсон байх юм чи харна угаасаа. Тэгэхээр харилцаа гэдэг үнэхээр сонирхолтой байна лээ. За тэгээ жаал эрэл хайгуул хийлээ би. Яагаад? Бид нар одоо Христ бидний төлөө өгсөн, амилсан бүх юмээ маань өгсөн, бүх юм бидэнд байгаа. Дутуу юм нэгч үлдээгүй. Тэгсэн чи бид нар цаддаггүй, тэгсэн чи бид нар ханддаггүй, тэгсэн чи бид нар шундаг. Тэгээд дээрэс нь бид нар харилцааны асар гүн доголдолтой. Эхнэр нөхөр ерөөсөө уучраа олдгоо. Яа тэрийг янз бүрээр халахалдаг. Чи ир би ийм учраас бид хоёр ингээл мөнхөд ялгаатай гэдэг нь үхтлээ байлтна гэсэн үг биш. Гэж л би боддөө шүү дээ. Ялгаа нь хүртэл бидний давуу тал болох хэрэгтэй байхгүй юу? Харилцааг маань төгөлдөр болгох давуу тал нь байх хэрэгтэй байхгүй юу? Тэгэхээр бид нар Тэнгэрлэг мэрэгэн ухаан алга байна шүү дээ. Өгөгдөх ёстой нь гарцааг байгаа шүү дээ. Биднэрт илчлэлт хэрэгтэй байгаа шүү дээ. Биднэрт мэдлэг хэрэгтэй байгаа шүү дээ. Би бинийгээ таньж мэдэх мэдлэг хэрэгтэй байхгүй юу да. Энэ монголчууд ярьдаг л дээ. Яг заяаны хань гэдэг. Заяаны хань гэдэг чинь хувь тавилангийн хамтрагч гэсэн үг шүү дээ. Хаанчлын хэл дээр хөрвүүлэх юм бол. Хаанчлын хэл дээр хөрвүүлээд энэ миний хувь тавилангийн хамтрагч гэд бурхан надад одоо өгсөн байна гэдгийг сүнс надад илчлэх юм болвол өөр юм болж эхлэн дээ. Одоо тийм хувь тавилангийнхаа хамтрагчтай би одоо яаж харьцах вэ гэдгийг мэдэж эхлэх нь шүү дээ. Тэгээ эрэл хайгуул хийсний эцэст юу олж мэдсэн бэ гэхээр бид нар өөрсдөө хинбэ гэдгээ мартсан байна. Тэгээ бид нар хүмүүсийг танихаа болсон байна. Ялган таних чадвар бол манай сүмд өгөгдөх сүнсний хэмжүүр. Ялган таних чадвар. Зөвмөр энэ маш сонирхолтой зүйлийг харъя. Эхлэл ном. За бид нар үнэхээр харилцааны асуудалтай бөгөөд харилцааг байгуулж чаддаг болохыг хүсэж байгаа хүн байвал та одоо тий сайхан хуруутай гараа өргөнө үү? Хинтээ ч хамаагүй шүү. Хинч бай хамаагүй. Намайг дагаа хэлдэ хинч бай хамаагүй. Хинч бай хамаагүй. Би харилцаж сурна. Энэ нь миний дотор байгаа. Би хайх хэрэггүй. Эхлэл номон дээр Адам Лот гэж үеэлдүүтэй байсан. Тэдний аавууд нь ах дүүс байсан. Тэгвэл Авраам шүү. Авраам Лотыг үнэхээр дагуулж явдаг нэгэн байсан. Лот бол бурхантай ярьж байсныг бид нар Библиэрээс олж харддаг. Тэгвэл Лот бурхантай нүүрээрээ ярьдаг хүнтэй хамт бол амьдарч байсан. За. Тэгээд энэ хоёрын хооронд асуудал үүссэн. Тэр юу байсан бэ гэхээр тэр хоёр хоёулаа маш их хөрөнгө чинээтэй болсон. Багтгаа байсан, маргаан үүссэн. Бидний амьдралд энэ юм зөндөө тохиолддог. Бид нар хамтдаа бизнес эрхэлж болно. Эсвэл зүгээр л хамаатан садангууд
одоо тий монголчууд хөөрхөн штэ. Нэг нь ингээл дээшлэл эхлэнгүүд бүгдээр ингээд татаж эхэлдэг. Уул нь бол татаж эхэлдэг. Тэгэл тэр энэ гадаадын хүмүүс шиг тэгэл би бол ийм тийм чи манай дээр хоолоо ийз наад чамд өгсөн хоол ч бол ер нь тавг нь бол нэг $3 үнэтэй байгаа шүү. За юу маа юу гэдэг мөнгө цаасаа төлдөг юм гинлээ мэдгүй. Тэгэд хүний соёл бол үнийхтэй явдаг юм байгаас манад бол тийм байхгүй штэ. Авраамийн хувьд Лот онцгой хүн байсан байхгүй. Тийм онцгой заа юу. Бүр ёстой учир мэдгүй хүү байхад нь бараг шахам дагуулаа гарсан штэ. Тэгээ 40 жил хамт амьдэрсэн. Тэр хоёр чинь Египт рүү очсон, Хагарыг олж авсан. Аян босон тэр хооронд зөндөө юм босон. Энэ хооронд Лотын амьдрал дээшлээ л байсан. Би гадаад талыг ярьж шүү. Дотоод тал бол ерөөсөө дээшлээгүй. Доошлоо л байсан. Ингээд тэр хоёр хоёулаа маш ижил одоо хэмжээгээр одоо чинэлэг болсон. Гэтэ хоёр хүний дотоод баялаг бол өөр байсан. Авраам бурхантай хамт амьдардаг гэсэн Лот бол бурхантай хамт амьдардаг хүн нэг юм байд юм байна гэдгийг л харсан. Та нар анзаараарай. Тэгээ сони Авраамыг хараад тэр бурханд итгэж болоогүй мүү гэхээр итгээгүй л ахгүй юу? Энэ Авраамын буруу байсан уу? Буруу байгаагүй байхгүй юу? Бидний айгүй олонхон тэгдэг те би л Есүсийг харуулж чадахгүй байгаа юм байна. Би л одоо болохгүй байгаа юм байна. Би л өстө миний л буруугаас олж энэ одоо миний нөхөр, миний эхнэр одоо миний хамаатан садан итгэхгүй байгаад байгаа юм байна гэ бид нар яриад байдсан шүү дээ те. Тэгж ярих хэрэггүй. Хэрэв үнэхээр танд засах юм байгаа бол зас. А гэхдээ зүрхэнд чи юу вэ? Тэр чин таныг удирддаг байхгүй юу? Тэгэхээр Лотын зүрхэнд өөр эзэн байсан байхгүй юу? Да би тэгж л хэлэх гээд байна шүү дээ. Хүн хоёр эзэн зэрэг үйлчилж болохгүй дээ. Тэгэхээр хүн өөрөө ирэхгүй нэгийг сонгодог байхгүй юу? Тэгээд Лот сонголтоо хийсэн. Сонголтоо хийсэн байхад бурхан орохгүй байхгүй юу? Үгүй ээ. Би чиний эзэн байна. Бурхан тийм биш. Авраамыг би эзэгнж болсон. Чамаагч эзэгнэн тийм биш. Тэр чин диавол биш. Тэр чин төгс хүчит бурхан тэр ариун. Тэр шудраг, тэр бол харилцааг бүтээгч нэг юм баггүй. Харин диавол харилцааг устгана. Диавол харилцааг бүтээхгүй. Харилцааны мастер тэр ерөөсөө биш. Харин тэр устгахтаа бол мэрэгжлийн. Харин бидэнд үүсгэсэн, бүтээсэн тэр нэг нь өөрөө бидэнд байна. Эзэн нь. Тэгээд Авраам, Лот хоёрын амьдрал дээрээс нэг сонирхолтой зүйлийг олж харъя. Тэгээ би бас яарахгүй явна. Яа гэвэл биднэрт олон бүтэн сайдар байгаа учраас. За, ингээд энэ хэддгээр бүлэг дээр байгаа байлаа. Тэр хоёр муудалцж байгаа юм. За. 13. Авраам эхнэр болон хамаг эд юмсаа аваад Лоттой хамт Египтээс гарсан. Энэ одоо нөгөө нэг Авраам худлаа яриад те нөгөө Египтийн хаан ч те баахан эд хөрөнгө өгөөд зайлуул хөөдөг явдлын дараа байхгүй юу. Ингээд тэд нар яасан бэ гэхээр Негев рүү хөдөлсөн. Авраам мал адгуус алт мөнгө ихтэй маш баян байжээ. Тэрээр Негевээс гараад Битэл хүртэл аялж Битэл Ай хоёрын хооронд урд өмнө майхна босгож байсан газар та хурж ирв. Хаанаас явсан тэр газар тал ирж байгаа байхгүй юу. Сүмдээ ирж байна гэсэн үг. Энэ ч ганц хүнтэй сүм байсан шүү дээ. За Сараг оруулал 2 хүнтэй. Дараад нь Авраамын хүн 318 хүчрхэг ир болтлоо өссөн. Тэгээд тэр дайнд ялсан ш 5 хааны эсрэг байлдаад. За тэгээд тэнд дахин ширээ босгосон. Авраамтай хамт явсан Лот бас мас сүрэг майхантай байсан учраас тэр газар нь тэднийг хамт амьдрахад хүрэлцэхгүй байв. Тэдний эд хөрөнгө үлэмж ариун байсан учраас нэг дор хамтран амьдрах аргагүй болжээ. Авраамын малчид Лотын малчид хоорондоо маргалдсан. Бас тэр нутагт Канаанчууд, Перисчууд нутаглан суудаг байлаа. За, хоёулаа адилхан цагаач дээжэж одоо тий хон цонцтой дургу хонуус айл хоёуланд нь дургу гэчээр энэ хоёр ч одоо алалцаж эхлэхэндээ гимээр байдал үүсэж эхэлж байгаа байхгүй юу? Ах トゥ хоёр муудалцаж шít хүний нутагт. Гэтэ тэр нутаг хэдийгээр тэднийх болох байсан ч тэдний амьдарч байсан үед бол хүний л нутаг шүү дээ. Яагаад гэвэл хоёулаа баяжсан. Тэгээд Авраамд бол нэг тийм одоо эд хөрөнгөтэй болцсон нь бол асуудал байгаагүй. Нэрш. Яа гэвэл Авраамын үгнээс бид нар энийг олж харж байна. Авраамын хувьд одоо юу чухал болж эхэлсэн бэ гэхээр энэ харилцааг би яаж зохицуулах вэ гэдэг чинь чухал болж эхэлсэн. Тэгээд тэр ийм ухаан олсон байгаа. Энэ бурхантай ярьдаг хүнд бол энэ ухаан өгөгдөн шүү. За юу. Бурхантай амьдардаг хүмүүсээ бидэнд бол энэ ухаан өгөгдөн. Лотод ингэж ярьсан байгаа юм. Бид бол ахан дүүс. Ваа. Авраам мэдж байгаа байхгүй юу? Би Лоттой ямар хамаатай вэ? Бид бол ахан дүүс.
биднэрт махан биеийн ахан дүүс бий. Манай ээж хэлдэг байсан. Миний хүүхдүүд нэг нэгэндээ ямар ч муу юм хийжсэн та нар бол яалтчгүй надаас төрсөн учраас би бинийгээ үргэлж уучилж, би бинийгээ үргэлж тэтгэж яв. Энэ биднийг эвтэй амьдрах гол хөшүүрэг нь болж өгсөн. Бас бидэнд сүнсний ахан дүүс өгөгддөг. Сүнсний ахан дүүс бүр илүү одоо шаардлагатай. Махан биеийн ахан дүүстэй бид нар амьдралын ирэхээр холдож нүгээл, ойртож ирээл, бүр сургаггүй болоод буцаж ирээл ингээл яваад идэг. Хэрэгтэй бол туслаад ингээл яваад идэг. Сүнсний ахан дүүстэй бид нар ямар учиртай вэ гэхээр хамт алах хэрэгтэй. Нөгөө төрөл төрөсдөөс мань өөр байх нь шүү дээ. Та мэдгүй энийг хамт алах хэрэгтэй байхгүй юу? Хамт алхна гэдэг нэг сүмд яваад байна гэсэн үг төдий биш. Бид нар бүр үнэхээр уягдах хэрэгтэй байхгүй юу? Харилцаа байвал уягдана, байхгүй бол уягдахгүй шүү дээ. Холоос тэгээд хай бай гэж яваад ивэл уягдахгүй байхгүй юу? Хэдийгээр би зүрхэндээ энэ миний цусан гэрээний маань ах дүүс шүү дээ гэж бодсон ч гэсэндээ хоорондоо харилцахгүй бол юу ч явагдахгүй. Тэгэхээр хамгийн нэгдүгээрт Авраам тэр хүн бит хоёр чинь ямар холбоотой вэ гэдгээ гаргаж ирсэн. Чи тэр ахан дүүс штэ Лото. Зүгээр нэг хоёр баян ир биш байхгүй юу? Эсвэл би чиний ах биш. Чи тэрч бүр ах дүүс байхгүй юу? Чи энийгээ сана. Чи бит хоёрын хооронд бас танаа манаа малчтын хооронд маргаан бүү гаргэ. Зөв штт. Хэрэлдэх ёсгүй. Маргалдах ёсгүй. Үүнээс болж хэрэлдэх ёсгүй. Тэгээ цааш нь чиний өмнө энэ бүх газар байна. Чи надаас салж яваач. Хэрв чамайг зүүн тишээ явбал би баруун тишээ явъя. Харин чи баруун тишээ явбал би зүүн тишээ явъя. Лотод энэ санаа таалагдсан. Яа тэгвэл шудраг байсан. Илэн далангүй байсан. Зөв байсан. Мангар тэнэг одоо эсвэл муу хүн хүртэл зөв юмыг мэдэн штэ. Улаан цай зөв байхгүй юу? Багтахгүй байгаа нь үнэн үү? Үнэн. Ах дүүс нь үнэн үү? Үнэн. Тэгээд зөв нь юу юм гэхээр сонголтыг өөрт нь өгж байгаа байхгүй юу? Түүнээс Авраам биднэрхүү яриаг байхгүй юу? Чи хэний хүчээр юм болцоо биш? Нусаа. Чамайг зүгээр нусаа гацартаа наагаа заа. Хаалтаа урт те. Хинч тоохгүй зүгээр л зарцаа байхад чинь зүгээр чамаа дагууллаа штэ би. Амар буруу боддог. Үргэлжилт хин нэгэнд ямар нэг юм хийгээд өгцөн гэж бодчихдаг. Хэрвээ тэгсэн бол алаан болно шүү дээ. Жинхэнэ. Тэгээ нутгийн хүмүүс нь боевик кино үзэх нэ шүү дээ. Оо ямар гоё юм бэ те. Голливудаас кино ирсэн үзэж штэ манайс нь дэлгэцэн дээр биш боддоор амьдрал дээр гоё алалцаад байгаа. Тэд нар хинийхэн ч талд орохгүй дөхөө би хэлий. Хэнийг ч үхээсэ гэж хүсэхгүй. Яг тэр кино удаан үргэлжлээсэ гэж тэд нар хүсэж байгаа байхгүй юу? Биднэрт ийм өвөө байна бас. Амен. Бурхны дүр төрхөөр бүтээгдсэн. ДНК нь бас бид нар явж байна. Ганцхан бид нар энийг ажилуулах хэрэгтэй байхгүй юу? Ахан дүүсээ тэгэхээр хэрэлдэхгүй. Харин үүний оронд яах вэ гэхээр дүмнээ зөндөө том нутаг байна. Авраам бол үнэхээр газартай хүн шиг ярьж байгаа байхгүй юу? Лот аваад угаасаа надад үлдэнэ гэж мэдээдэн шүү дээ. Яг хүний нутгийг хуваагаад байгаа байхгүй юу? Баабрын номон дээр бичсэн чинь те. Хээр те нэг мужичгэн бор гэр дотор хэдэн монгол суугаад дэлхийг хуваагаад те байжсэн гинлээ гэдэг шиг. Ах トゥ хоёр те хүний нутагт орж ирчээ. За Лото сонго. Нөгөөх нь сонгочжээ бас те. Тэгээ Лот ямар хараагаараа сонгосон бэ гэхээр эзэн нь зааж өгж байгаа хараагаараа сонгоно шүү дээ. Игэв чиг сайхан харагдаад байна да. Ямар гоё юм бэ. Тэгээд Авраам шал тэнийг те надаар сонгуулад монголаад гэж бодсон ч ээж магадгүй, бодоогүй ч ээж магадгүй. Бодсон гэвэл би итгэнэ. Ер нь бол тиймэрхүү баг явахгүй юу. Тэгээ нөө чи хэлдэг. За би энэ нутгийг авъя. Тэгээд тэр нүүсэн байхгүй юу. Ингээл энэ харилцаа зохицуулагдсан. Тэгтээ Авраам
Ашгүйтэй азны кола энийг юмнаас ингэж салж санаа амарлаа. Одоо нүдэнд бүү үзэгдэж ихэнд бүү сонсогдгээгүй. Түүнийг баривчлагдсныг сонсоод Авраам очиж аварсан. Тэгэл Лотын амьдрал үндсэндээ сүрсэн штэ. Тэр сүрэлд нь Авраам буруутай байгаагүй. Лотын өөрийнх нь сонголт байсан байхгүй. Би юу гэж хэлэх гээд байна гэхээр энэ уул нь бидний өв юм байгаа юм. Тэгэхээр эн чинь бол бурхантай хамт алхдаг хүн чинь бурхны мэрэгэн ухаанаас сурж байна штэ. Тэгээд тэр мэрэгэн ухаанаараа харьцаж байгаа байхгүй Лоттой. Дараа нь тэр 5 хааныг ялдаг, дараа нь тэр Содомын хаантай ярьдаг, дараа нь тэр Мелхиседектэй ярилцдаг шүү дээ. Одоо нөгөө ирээдүйн Есүстэй. Тэгэхээр Авраам бол үнэхээр харилцааны мастер гэдэг тэр мөн чанараа бол ажилуулж чаддаг байсан байна. Одоо та хоёрын дотор тэр чадвар чинь ингээд одоо заримын дотор унтаж байгаа бах, заримын дотор сэрдсэн байгаа бах, заримын дотор ажиллаж эхэлж байгаа бах, заримын дотор маш амжилттай ажиллаж байгаа бах. Бид нар сонгох хэрэгтэй байхгүй бушуухаш. Тэгвэл энийг бид нар гуйх юм биш, өгчөөч. Ариун сүнс бидэн дээр хурж ирээд ажиллахтаа одоо шин зүрх мөрх гэл зөндөө юм яриад байгаа шүү дээ. Одоо сүнсний хэмжээ энэ чи яваад байгаа байхгүй. Энийг л бидний дотор сэрээж ажилуулах хэрэгтэй. Мөн чанар бидэнд байна шүү дээ. Байхгүй юмыг бид нар авах гэдэг юм ерөөсөө биш байхгүй юу? Одоо бүр харилцааны институт ч гэж байгаа. Монголд. Өөрөөр хэлбэл гаднаас олж сурах юм шиг бид нар заадаг. Тийм биш. Энэ анхнаасаа бидэнд байсан. За тэгвэл Лотыг харъя. Лот яаж харьцаж байгааг. Үүний дараа бурхан Содом Гоморраг устгахаар шийддэг. Тэгээд Авраамтай ярьдаг. За одоо ингээд сүйтгэх нэ. Мэдээж Содом Гоморраг устгана гэж хахад Авраам энийг бодох уу? Лотыг л боддоо ш. Лот түүний эхнэр, түүний охтууд нь хараахан гэрлээгүй байсан. Бурхан минь ээ, та миний дүүг үгүй ээлгүй дээ. Тэгээ Библи бидэнд юу гэж хэлсэн бэ гэхээр бурхан Авраамийн дүү Лотыг сансан гэдэг. Авраам хамгийн сайн бүхнийгээ Лотод хангалттай хийсэн байхгүй юу? Бид нар байна штэ. Салах ёстой үедээ салдгүй. Эсвэл салахгүй үедээ салчдаг. Бид нар салаад яваач гэж хэлдэггүй. Бид нар хөөдөг. Бидний харилцаа ерөөсөө оновчтой биш ээ. Онож өгдөггүй ерөөсөө. Гэтэл Авраам энэ хүүхэдтэй одоо би салах ёстой байна гэдгийг мэдсэн. Тэр хөөхөх оронд үлдсэн амьдралынхаа туршид чи энийг санаж явах ёстой шүү. Ингэхгүй тулд чи тэр одоо салах хэрэгтэй болж байна. Чи ихлээ сонгоо гэсэн. Тийм учраас тэр Лотын зүрхийгч өөрт нь гомдож шархалхаас хамгаалсан. Тэр өөрөө ч Лотод гомдохгүй байхаас өөрийгөө хамгаалсан байхгүй юу? Энэ одоо айгүй тийм сурах ёстой. Үгүй энэ одоо бүр ажиллах ёстой зүйл байхгүй юу? Одоо миний дотор л айгүй хэрэгтэй байна энэ. Бид нар хэнийг яг одоо өөрлөгөө татах вэ? Хэнийг яг одоо өөрөөсөө холдуулах вэ гэдгийг мэддэггүй. Холдуулах нь зөв цаг нь ирчээд байхад бид нар яаж холдуулахаа асуудаг. Тэгээ монголчууд яадаг үзээ хэрэлдэл салчдаг. Ерөөсө хэрүүл бидний бүх одоо асуудлыг шийддэг. Сая одоо тэр фэйсбүүкээр тэр нэг итгэгч хүн одоо тэр засаг төртөө хэрэлдээд аюул болж байлаа шүү. Бүр өөрийгөө ингээ гинжээр уйцсан. Тэгээ бурхныг ярьж байгаа байхгүй. Бурхан үнэхээр алдаршгол. Би бүр үнэхээр яана хаста газар ангаагаа залгидаг бол залгичаасаа л гэж бодсон. Үгүй энэ бидний арга биш л. Биш аахгүй энэ ертөнцийн хүмүүс тэгдэм байгаа байлгүй дээ. Бидний харилцаа, бидний соёл чинь өөр байхгүй юу? Дээрлгүүлээ зодуулаад гэл нохоо шиг ингээл өшгчүүлээд бай гэсэн үг биш. Авраам тэгээгүй. Хизээч тэр тэгж байгаачгүй. Тэр хаадтай ярьдаг шиг Лоттой ч ярьж чаддаг байсан байхгүй юу? Египтийн хаантай ярьлаа. Яах вэ? Худлаа ярьсан тал би гэтэл ярьсан байхгүй юу? Одоо бол бид нар хаантай худлаа ярьж болохгүй байна гэдгийг сурчлаа штэ. Дараа нь тэр Лоттойгоо шууд тэр өндөрлгөөсөө бууж ирэл ярьсан штэ. Тэгснэ Мелхиседектэй яриад 11-гээ өгөөл. Уу яаж таниад байгаа юм бэ тэр одоо? Содомын хаанд андуураад өгчүүл яах юм? Харин Содомын хаанд юу гэж хэлсэн бэ гэхээр за уучлаарай хүмүнэ гэж хэлээг үл дээ. Ер нь бол би чамаас юу ч авахгүй. Үдээс ч авахгүй заа юу.
Харин ч зүгээр энэ байлцсан залуус тоолог. Хүнээ бол чамд өгөхгүй шүү. Хараа бүр нэг тийм зангарахтай одоо бүр. Асуудал байхгүй. Тэгэхээр бид нар чаднаа. Бидний дотор байна. Есүс Христийн улмаас дахиад гарч ир бүр ингэ шинжлэгдсэн байна. Хүн болгонтой ярих түлхүүр нь бидэнд өгдөх ёстой байхгүй юу? Түлхүүр бидэнд өгдөх ёстой, ухаан өгдөх ёстой, илчлэлт өгдөх ёстой. Одоо заа юу. Тэгэх юм бол бид нар эхлээд гэр дотроо тэр харилцаагаа үүсгэх ёстой шүү дээ. Уу одоо тэг үүсгэх ёстой гэж ярьсараа л 20 жил дуусах вэ? Даруй үүсгий, даруй ажилуулъя одоо ерөөсө даруй. Зүгээр сэргээгээд явуулчих одоо те эхлээд сонголтын нөгөөд одоо зарим нэг хүнийг бушуухан сонгороо гэдээ одоо сонгуулад одоо явуулах нь явуулъя. Тэгээ нийлүүлье. Тэгэхгүй бол нэрээ энэ удаан үргэлжлэхгүй. Би одоо нэг ямиг л айгу одоо чухалчилж хэлмээр байна. Бурхан одоо нэг тийм хүлээхгүй. Тэр өөр айгу эрчтэй ажиллаж байгаа. Одоо бол тэр эрчрүүгээл таныг оруулах тийм л одоо зорилготой байгаа. Таныг яг өөр шиг нь эрчтэй байгаасаа гэж хүсэж. Одоо Лотыг харъя. За ингээ вэжэтэл чинь яг үүний өмнө Содом Гоморыг устгах байгаа Тэнгэр элч нар Авраамын дээрээ уулзаад дайлуулад Авраам түүнтэй яаж тэр хүмүүстэй ярилцсныг та өөрөө олоо уншиж 18 дээр байж байгаа. Харин Содомд хурж ирдэг 16-аас тэдгээр хүмүүс тэндээс босцоож Содомын зүг харж Авраам тэднийг үдэхээр хамт гарсан. За ингээ гарсан. Ингээд нөгөө Содом Гоморогийн төлөө зуучлж ярьж байна. Зуучлан гуйлт бол зүгээр нэг орилон барихран биш. Яриа байгаа байхгүй тэнгэртэй ярьж штэ. 2 дахь өдрийн залбирлын багийнхан ярьж байгаа байхгүй. За ингээд 2 тэнгэр элч 19 дээр Содомд үдшээр ирсэн. Лот Содомын даамын хаалган дээр сууж исэн. Тэднийг харсан, боссон, угтсан, толгоогоо гудайлгсан, газарт бүх хийсэн сөгдсөн. За бүх юм хийсэн байна. Эзэнтнүүд минь зарцынхаа гэрээр орж хөлөө угааж хоноод маргааш өглөө эрт тосч аян зандаа гарна гэсэн. За эхлээд Лот тэднийг таньсан ч юм шиг. Тэнгэрэлч нар гэдэг. Гэтэл бид нар Лоттой хамт тэднийг дагаад гэрт нь орох юм бол Лот таниагүй. Лот юу гэж хэлсэн бэ гэхээр ингэж хэлсэн байна. Хоол унд бэлтгэж өг. Тэр хүмүүс хэлсэн л дээ гээгүй бид нар гадаад талбайд хончоо гэсэн. Тэнгэрэлч нар хаана хонохоо мэдэн ш. Тийм биз дээ. Одоо яах вэ хоёулаа хаана унтах уу? Гэ явахгүй штэ. Бид нар чинь тусгай даалгавартай явж байгаа байхгүй юу? Харин Лот тэднийг заавал гэртээ оруулна гэсэн. Тэгээ гэртээ орсон, хоол унд бэлтгэсэн, эсгээгүй талах барьж өгсөн. Тэд нар идсэн. Тэгээ унтахаар шийдэж байтал чинь Содомынхон хөгшин залуугүй бүгдээрээ дөрвөн зүгээс цугларч гэрийг нь бүслээ Лотыг дуудаад хин та нарт ирвэ? Гаргаад ир. Бид нар тэдэнтэй секс хийя гэсэн. Орчин үеийн хэлээр. Ийм л хотод амьдардаг гэсэн байхгүй юу? Өөрийнх нь сонгосон газар штэ. За тэгсэн чинь Лот тэдэнтэй уулзахаар гараад хаалгаа араасаа хааж ингэж хэлсэн. Ах トゥ нар минь энэ одоо ах トゥ юу? Лот бүр юу ч ялгахаа байцсан байхгүй юу? Энэ хүмүүс тэний ах トゥ биш байхгүй юу? Түүний ах トゥ чинь Авраам. Энэ тэнгэр элч нар байхгүй юу? Ах トゥ нар минь бялдагдаж штэ. Ийм муухай зүйл битгий хийгээрээ. Надад эр хүнтэй хавтаагүй 2 охин бий за ястаа тэнхтдэг байхгүй юу? Би тэднийг та нарт авчиръя. Та нар хүсснээрээ тэднийг идэл. Харин энэ хүмүүс миний гэрт ирсэн учраас тэдэнтэй юу ч битгий хийгээрэй за. Лот штэ. Эцэг гэдгээ умартсан байсан. Бурханлаг хүнтэй амьдарч байсан. Умартсан. Тэр ерөөсө бүх юмыг алдсан байсан. Тэр Авраамаас салаа явахдаа би одоо ийм их юмтай болсон ч одоо Авраамыг царайчилж амьдрах хэрэггүй л гэж тэр бодсон байхгүй юу? Хүний зүрхэнд байгаа юмнаас бусад юм биднийг аврахгүй байхгүй юу да. Тэр нутгийн ах トゥ устэй энэ ах トゥ шиг болсон ч гэж болно. Ах トゥ шиг сайхан харьцаатай болсон ч гэж болно. Яа гэвэл тэд нар Лотыг хүчндээгүй шүү дээ. 2 охины ч хүчндээгүй байна. Тэгэхээр нэлээд дотн харилцаа байсан байна. Ямар нэгэн байдлаар ойртойг байна. Бурхан мэдээж хамгаалсан л байх. Тэгэхэд Лот яасан бэ гэхээр би охиноо өгье, 2 охиноо өгье гэсэн. Тэр ёрын хүмүүст доромжлуулъя. Алж тэд нар бол ална шүү дээ. Тэгээд тэр дээрэс нь тэгэхээр энд их сонин юмыг би олж харсан байхгүй юу? Лот байна шүү дээ. Өөрийгөө тэднийг хамгаална гэж бодсон. Гэтэл тэр хүмүүс Лотыг хамгаалах гэж ирсэн байхгүй юу? Аврах гэж ирсэн байхгүй юу? Лот тэднийг аврахгүй чадахгүй.
Тэр их л удаж хоол өгнө, их л удаж цаа өгнө. Гэхдээ тэр хаалгаач хааж чадахгүй байхгүй юу? Тэр хотынхан тэр чигээрээ тэдний гэрийг зүгээр эвдэл ороод ирнэ. Ятах юм байна. Бүх ялган, таних, чадвар, сүнслэг, мэдрэмж бүх юм унтарсан. Би юу гэж боддог вэ гэхээр зарим нэг хүмүүс бидэнтэй алхаж байгаа. Тэгээ тэр хүмүүс юу ч харахгүй, юу ч үзэхгүй ч ээж болно. Би тэрэнд нь бол нэг санаа зовхгүй байна. Хамтдаа алхаад байгаасаа гэж би бол боддог. Гэхдээ тэр хүн мэдээж тийм хүмүүсийн нүд ам нэгдээсэ гэж би хүсдэг л дээ. Гэхдээ тэр нь нэгдүгээрт биш байхгүй да. Хамт алхаад байтал чинь учир жанцсан байгаа яа да. Гэхдээ энэ Лот хамт алхаад байсан бол юу ч болох юм бэлээ. Лавтаял ингэж дуусахгүй л ах. Тийм биз дээ. Тэр баяжж болно, тэр хөрөнгөжж болно, тэр Содомд айгүй аюулгүй амьдэрсэн байж болно. Өөрийнхөө улмаас биш байхгүй юу? Хоёр охин нь одоо хүчингийн хэрэгт ороогүй байж болно, эхнэр нь зүгээр байсан байж болно. Бүх юм окей байсан байж болно. Тэр байтугай Тэнгэр элч нар тэднийг хурж ирээд хичнээн эргүүтээ тэднийг хамгаалах гэж энэ тэр байсан ч гэсэндээ юу ч болоогүй. Тэгээд тэд нар аврагдаад, тэд нар уул руу зүхтаагаад, нэг хот руу зүхтаагаад ингээд балаараа тэгээд амьд үлдсэн ч байсан гисэн эцсийн бүлэгт тэд нар Содомоос зүхтаж чадаагүй л байхгүй. Содом тэднийг бүрэн залгисан. Хэдийгээр харагдаж байгаа Содом нь тэнд үнс нурамд одоо дарагдаад амьд хүн байхгүй болсон байсан ч гэсэн сүнслэг Содом бол түүний дотор байсан бөгөөд зөвхөн өөрийг нь төдөөгүй хоёр охиныг нь эдсэн байхгүй. Зүгээр л байхгүй болгосон шүү дээ. Тэгээд тэр хоёр охиноос төрсэн хүмүүс Израилийн мөнхийн дайснууд байсан. Моабчууд, Амалекитчууд. Гэхдээ Аморичууд уучлаарай, буруу Аморич. Тэгэхээр Лот юу ч харахгүй байсан. Тэр сүнслэг юм дотор юу ч үзэхгүй байсан. Гэхдээ тэр одоо Авраамыг дагаа явж исэн бол нэрээ ямар гоё вэ? Авраамыг дагаад явахын тулд тэр асуудлаа зэгцэлж болно доо. Малчтынхаа асуудал дээр зэгцлээ яваад иж болно ш. Гэтэ тэр Авраамаас салсан нь түүнийг одоо бурханлаг гих бүхнээс бурхны эзэмшлээс холдох шийдвэр нээсэн байгаа байхгүй. Өөрөө тэгж хараагүй ч гэсэн. Харилцаа хиллэг бол Христ чи хэвээрээ. Эзэнтэй минь та манад ирээч. Тэгэл би та хоёрыг бол бузардуулсанд орвол хоёр охиноо би өгье. Эзний төлөө бол октоудаа бурхан надад дахиад 100 охин өгөөлгүй мэх гээл октоудаа өгнө. Бүх Христ чи юм бүгд байгаад байгаа байхгүй. Тэгтэл тэр тис буруу байсан. Адам ингэж төггүй биш. Лот ингэж төгсгөө мэдсэнсэн бол тэр хизээч Авраамаас салж нөхгүй байх байсан байна. Боли зүг тантайгаа л хамт ах минь яашиг зүгээр за тантай явж л тэр бурханд итгэх бах уу гэд. Тэгэхээр бид нарт сайн ханддаг, бид нартай харилцаагаа хамгийн сайнаар хадгалдаг хүмүүсээ үл амин штэ тэднийг аваад яваад бай. Тэр чин салах юм бол эвгүй байхгүй юу? Одоо нөгөө шин гэрэн дээр ч гэсэн энэ үйл явдал болсон байхгүй юу? Паулаас хүмүүс салаа явж ирсэн. Паулаас салаа явж байхдаа Паулаас салж ял гэж боддог байсан. Паулаас сална гэдэг чинь төлөвлөгөөнөөс гарч ийна гэсэн гэдэг юу ч ойлгохгүй байхгүй юу? Төлөвлөгөөнөөс гараа явчлаа, хувь тавилангаас гараа явчлаа. Хөөе чи хүүе гэд ах чинь юу хувь тавилан ядаргаад байна ш. Би бурхантайгаа өөрөө алхачих чадан заа юу Паулаа. Хайгуу сайн аа. Хувь тавилан одоо төлөвлөгөө одоо тэнгэрлэг томилгоо энэ төр чинь биднийг нэг болгоод байгаа байхгүй юу? Тэгэхээр бид нар бие бинийгээ зүгээр ингээ махан биетэй цустай хүмүүс гэж харахаа хизээ болох юм бэ. Энэ сувдаал ярьж байна. Угаасаа аюу яг ингэж ярьдаг байхгүй юу? Аюу гоё ярьдээ шин. Зарим нь болохоор аюу чихэн чиртэй. За аль нь ч вэ? Би таны хувь тавилан гэж хамтрагчтай. Одоо энэс хаашаа зайлах юм? Одоо би бүр зайлж чадахгүй юм байна гэдгийг одоо мэдээд бүр бууж өгөөд хилээ гаргаад ингээ гараа гаргацсан байж байгаа шүү дээ. Бурхан минь одоо тэгэхээр яах вэ гэхээр надад харилцааны тэнгэрлэг соёл хэрэгтэй юм байна. Тэгэхээр Лот бол харилцаанд дандаа ерөөс хүнээ олдгоо. Цагаа ерөөс олдгоо. Тэгээ хараа хүргэн болох хоёр хүүд хэлж байгаа залууд. Хараахан гэрлэг байна шүү. Хотыг сүйтгэх гэж байна. Та нар ч гэсэн хамт зүгтаа гэж яаран сандраа хэлж байгаа. Энд чинь асар богино хугацаанд зүгтаж байгаа байхгүй юу? Шөнөөр ирсэн, шүнжэнгөө бид нар ярилцсан, бэлдсэн нөгөө хүмүүсийг. Тэнгэр ичнэ тэр хүмүүсийг аюу амархан чадчихж байгаа байхгүй юу? Зүгээр л тэд нар хаалгыг олох гэж шүнж үүр цайтал үдсэн гэж байгаа ш.
Тийм тэнгэр элчнээс нарыг одоо Лот хамгаална гинэ. Хин гэдгээ ерөөс нь мэдэхгүй байна Лот. Хинтээ уулзж байгаагаа мэдэхгүй байна. Хинтээ харьцаж байгаагаа юу ямар асуудалд өмнө ирээд байгааг ерөөс нь мэдэхгүй байна. Та ийм байхыг хүсэж байгаа мó? Бүү үзэгд юу үсэх? Бүр 7 уулын цаана байх болтугай. Ерөөс үсгийн биш эн чинь. Би ч гэсэндээ олон юмыг би ойлгодгүй. Олон юмыг би чадахгүй байна. Олон юм дээр миний тэр одоо эхлэл номонд өгөгдсөн тэр хүч одоо тэр юм маань одоо унтаа хിവэрэ байна. Тэгэхээр одоо арга юу? Одоо надад эцгүүд байгаа нь одоо ямар ч гэсэн нөгөө салж болохгүй. Ингээд зуураа явж итэл чинь те одоо би чиний дээр гар тавихад чамд сүнслэг бэлгүүд өгөгдсөн шүү дээ. Тимото гэ Паул бичсэн штэ. Тэрүүнчлэн би зуураад явах хэрэгтэй байхгүй юу? Тэ Джонатан Дэвид одоо Филипп Пастор гэл ингээд зуураад одоо тэр аавуудтайгаа зууралдаад явж итэл чинь тэгэл юмс болно штэ. Бид чинь ахан дүүс, бид нар чинь эцэг ба хүүхдүүд. Бид нар чинь цусан гэрээнийх штэ. Та гэрээндээ одоо хариуцлагатай байх хэрэгтэй байхгүй. Хариуцлагаа сахих хэрэгтэй. Би ч гэсэн сүнснийхээ эцэгтэй ер нь харилцааны өөр төвшөнд гарах хэрэгтэй. Шийдсэн ч байгаа. Би үүнийг хэлсэн ч байгаа. Аваа. Би одоо хуучин харилцаа бол хуучирсан байна. Одоо би шинэ харилцаа, шинэ төвшөнд гармаар байна. Би таныг эцгээ би улам таньмаар байна. Яад ижид 2 удаа энэ нэг л өөр юм хэрэгтэй болчиход байна. За, Лот бол ийм байсан байгаамаа. Тэгэхээр Лотын түүх бол хүсээд байх түүх бол огт бишээ. Цөмөөрөө эргүүлээд 1-р Тимот дээр очив. За, Тимот бол 2 Тимот биш шүү дээ. 1 л Тимот. Харин Тимот руу 2 загтал бичигдсэн байна. Тийм учраас бид нар 1-р Тимот, 2-р Тимот гэж ярьдаг. Тимотын загтал бол үнэхээр дотн загтал та. Сүнсний эцэг нь хүүдээ мэлгчж штэ. Минийхөө ингээрээ. Түүний өнгө аяс зарим газарт үнэхээр хатуу болж эхэлж байснаа. Зарим газарт болохоор маш энгийн амьдралын те. За чи дэднэд очоо миний дээл хувцыг аваад ирээрээ хідэн ном байгаад ялангуяа тэр арьсан дээр бичсэн бичмлүүдийг бити мартаарай гихчлэн. Гэхдээ Тимотод бичсэн 2 загтал бол үнэхээр бидэнд ярьдаг байхгүй. Юм ярьдаг гэсэн. Тэгээд Тимотод аав нь маш тодорхой одоо харилцааны заавруудыг өгсөн ба. Тэр чигээрээ энэ бол харилцааны заавар. Гэхдээ эхлээд би нэг юмыг хармаар байна. 1-р Тимот номын 1-р бүлгийн 5-р ишлэл. Харин бидний тушаалын зорилго нь цэвэр зүрх сайн мэс чанар хийгээд чин үнэн ч итгэлээс гарах хайр юм а гэж. Паул хүүдээ бичгтээ ингэж хэлж байгаа. Би чамд тушаадагчлан. Тушаал чинь юу? Тушаал чинь зааварчилгаа. Тушаал чинь одоо тушаал. Тэгээд тушаал чинь ерөөсөө тушаал واخгүй. Өглөөний гоё үг байсан чи мартчих юм аа. Жишээлбэл одоо би 10 дугаар ангид төгсөөд нэг ийм томоо гэх чи эндүүний машин дээр ажилласан байхгүй юу? Ийм гар эндүү биш. Бүр ийм 2 бул эргээд халуун бул тэнд засар ингээд юмаа хийгээд эндүүддэг. Тэгээд өглөө одоо тэрэн дээр гарахын өмнө бид нар бүгдээрээ аюулгүй ажиллагааны зааварчилгаа уншдаг байхгүй юу? Ингэж ажиллах ёстой, тэгж ажиллах ёстой. Яа тэгэл тэнд одоо миний ээлжинд ажиллаж байсан ихч 2 хуруугүй ч үлээ болцсон. Яа тэгэл нөгөө үүргэлж байгаа чиний ээлжинд үүргэлж байгаа 2 хуруугаа эндүүний завсар хийчихэр чинь эндүүдэж штэ. Хурууг эндүүдэж болохгүй тий. Тэгвэл яах вэ? Би хуруугүй болно штэ. Тэгэхээр зааварчилгаа уншдаг байхгүй. Тэгэхээр тэр зааварчилгаа бол надад өгж байгаа санал биш. Надад өгж байгаа одоо нэг тийм уриалагч биш. Энэ тушаал. Үүргэлж болохгүй. Хэрв та үүргэлэх гэдэг л бос, сэрүүц, нүрээ угаа гэл. Энд чинь бүх зааварчилгаа байдаг байхгүй юу? Бүр зарим нь шал тэнэгч юм шиг. Энийг мэдгүй хэм байдгийн гэмэрч юм шиг. Гэтэл мэдгүй л байхгүй. Хүн яагаад хүн тэрийг мэддэггүйдээ уншдаггүй байхгүй юу? Зүгээр л мэддэг боловч өглөө болгон тэр өөрлөө нь орж ирж явах хэрэгтэй байхгүй юу? За өнөөдөр би чинь бас сэргийг байх хэрэгтэй байх шүү. Би тэрийг чи 2 хурууг бас сайн сандаг байхгүй юу? Хурууг тэгээд ингээд оронд нь ийм хар ийм уут хийгээд тэгээд эндээсээ ингээд уйцсан тэгээд хар ууттай. Тэгээд бид нар зааварчилгааг ууших тоолгонд их чин тэр нөгөө 2 хуруу алга болцсон. Тэр санагддаг байхгүй юу? Түүнчлэн Паул хүүдээ зааварчилгаа өгж байгаа тушаал. Миний тушаал
Энэ бол зааварчилгаа юм аа. Энэ бол санал биш, энэ бол уриалга биш. Энэ бол аюул олон альтернатив замуудыг чамд өгöd байгаа юм биш. Зүгээр энэ бол миний тушаал. Тэгтээ чи ч гэсэн хүмүүст яг ингэ зааварчил. Яг ингэ тушаа. Харин зорилго нь юу юм бэ гэдгийг чи мэд. Зорилго нь болохоор зэрэг ингэж хэлж байгаа. Цэвэр зүрх, сайн мэс чанар, чин үнэн ч итгэлээс гарах хайраар итгэдэг хүмүүс бялхдаг байхын тулд. Оновчтой орчуулгыг харах юм бол одоо багий ч вэ нөө би ч вэ нөө одоо тэ бүлгийн чи ахлагч ч вэ нөө танд зааварчилгаа өгөх ёстой. Энд одоо гайхаа бол. Энэ одоо надад тушаадаг хэмбэ гэж бити бод. Бид нар тушааж бид нар зааварчлахгүй бол энд байх ёстой зачим шаардлага байна. Шаардлага байхгүй. Харин зорилго нь юу юм бэ гэхээр эцсийн бүлэгт итгэдэг ариун хүмүүс нь нэ штэ тэ хайраар бялхсан байх хэвээр. Харин тэр хайр нь зүгээр нэг тийм эмоц биш. Есүсийн хайраар хайртай шүү биш. Зүгээр сэтгэл хөдлөл огт биш. Одоо бидний харилцаа бол сэтгэл хөдлөл биш юм байна гэдгийг дандаа харуулаа яваад байгаа шүү. Тэгэл өөстө үнэхээр чамтай алхаж байгаадаа баяртай шүү гэжсэн л баяртай байгаа шүү гэснээр маргааш нь чи ингэх ёстой гэж шаардаад ихтэм ямар эвгүй бэ. Бид нар ийм юмд одоо бид нар зөгцөж амьдрах ёстой байхгүй. Таныг хайрлах ч өдөр байна, таныг загнах ч өдөр байна, таныг сургах ч өдөр байна, таныг аргадах ч өдөр байна, таныг өрөвдөх ч өдөр байна. Тэ бүх юм явагдаж шүү. Харилцааны ямар л баялаг байдгийг тэндээс л бид нар уудлаад байгаа. Манай сүмийнхэн гэхдээ үнэхээр сайн юм билээ. Би үнэхээр баярлдаг. Тэгтээ энэ хайр хаанаас гарах вэ гэдгийг Паул хэлж өгсөн ба. Итгэж энэ зааварчилж байгаа одоо зааварчилгааны эцсийн үр дүн нь ариун хүмүүс цэвэр зүрхтэй байх хэрэгтэй. Цэвэр зүрх гэдэг чинь одоо англиар бол нөө pure гэж байгаа шүү. Одоо говийн ноолуур чинь цэвэр ноолуур гэдэг чинь 100%. Гэдэг чи юу? Ямар шалтгаан байхгүй. Цэвэр ноолуур. Тэгэхээр зүрхэн дээрээ тийм үг ашигласан байна л да. Цэвэр зүрхтэй. Ямар ч далтын хар санаагүй. Тэгэхээр цэвэр зүрх гэдгийн ард талаа бүр бичиж ав. Цэвэр зүрхийн ард тал зөв хандлага. Зүрх бол ерөөсөө хандлага штэ. Хүн зөв хандлагатай байна гэж зүрхэн цэвэр байна гэсэн үг. Юунд ч зөв хандах хэрэгтэй байхгүй бид нар. Хандлага мань цэвэр байх хэрэгтэй. Бид нар хараа хин нэгнийг зааварчилж байхдаа, хин нэгнийг зэмлж байхдаа хандлага буруу байж болохгүй. Чи энэ сүмд өнөөдрийг хүртэл яагаад 11-гээ өгөхгүй байгаа юм бэ? Чи өөх ёстой гэд би нэгнийг зэмлэе. Одоогийн байдлаар би энийг ч зэмлж зүрхлэхгүй л байгаа л да. Гэтэ зэмлж яхад хандлага минь тэр хүн биш мөнгө л чухал гэж байх юм бол энэ ямар зүрх вэ? Цэвэр биш. Харин ингэж өгснөөрөө чи Мелхизедекийн хэрэгэмжлэлтэй холбогддог. Ингэж өгснөөрөө чи цөлмөгчийг бурхан зэмлэхэд хүргэдэг. Тэр л хандлагаасаа би зэмлэх юм бол эн чинь зөв зааварчлага. Тэгэхээр цэвэр зүрхний артал зөв хандлага. Тэгэхээр энэ ганцхан сүм дотор явагддаг юм биш. Амьдрал тэр чигээрээ нөхөртөөгөө, эхнэртэйгээ, хүүхдүүдтэйгээ бүгдээр нь. Би хүүхдүүдээ өсгөхдөө за энэ мөнх амиг айгуусаа өсгöd байвал ирээдүйд сар болго надад тэдэн төгрөг өгөөд байх юм байгаа ингэж би өсгдөггүй. Тэгж өсгдөг хүмүүс би учраас би тэгж яриад байгаа байхгүй. Зарим хүмүүс тэгдэж шүү дээ. Асаараа дарангуулдаг шүү дээ. Би бол тийм нэг эмэгтэйг мэднэ. Эмэгтэй хүүхдтэй л дээ. Тэгэл байнга би чамайг өсгсөн төхөө чи намайг хувцлахгүй хайшаа зайлах юм. Амар сайн. Тэгэл жоохон санаанд нь таалагдахгүй юм би чамайг яаж өсгснэг чи мэдхүү. Нэрэл их зовж өсгсөн л дөө. Байдаг хөөхгүй. Хандлага ямар вэ? Амар айгүй муухай зүрхнээс гарч ирж байгаа хөөхгүй. Хүүхэд тэрийг мэдэн ш энэ бол хайр биш ээ гэж. Энэ бол дарамт. Тэгээ хүүхэд яг удахгүй бодох нэг бурш хүүхээсээ хүчүүл амар. Эхийгээ. За цэвэр зүрх ойлгомжтой те зөв хандлага. Дараа нь сайн мэс чанар. Англи Библиэлд ашигласан үг нь болохоор бас цэвэр байгаа. Clear гэдэг үг байгаа. За бид нар цонхоо угаадаг.
Одоо энэ цонх бол одоо clear биш юм л да. Цэвэр биш юм тийм үү? Угаасны дараа яадаг вөхөр бид нар цонх онгорхой байгаа хаалттай байгааг мэддэггүй шүү дээ. Очоо аяг бол мөргөн шүү дээ. Тэгэхээр мэс чанар ийм байх хэвээр. Үүний артал та юу гэж үчих вэ гэхээр буруутгалгүй гэж үчнэ. Зарим маш олон итгэгч нар ярьдаг би ерөөсөө буруутгалаас салж чадахгүй нэ гэж. Яг л маш олон буруу зүйл хийдэг учраас мэс чанар тэр хүнийг буруутгаад идэг автоматар. Энэ чинь автоматар шүү дээ. Ариун сүнс буруутгаад байгаа юм биш байхгүй юу? Бид нарыг буруу юм хийнгүүт буруутгадаг байхын тулд мэс чанартайгаар бүтээсэн байна. Тэгэхээр та зөвийг үйлдэх юм бол мэс чанар яах вэ? Цэвэрхэн байгаа л. Нөгөө бид нар цонхоо угаагаад байвал цонх гоё байдаг шиг. Бидний зарим нь мэс чанарынхаа цэврээд анхаарахаас илүү цонхныхаа цэврээд анхаардаг байхгүй юу? Гэрт нь оруулсан амар шил талсан. Байнга зүлгээл арчаал ерөөсөө зүгээр. Би ч өөрөө бас арчдаг хүн л дээ. Гэхдээ бас тэгтэйч бол биш. Тэгэхээр мэс чанар цэвэр байна гэдэг чинь би зөв юм үйлддэг байх хэрэгтэй байхгүй юу? Хүмүүсийн буруутгалд би үгүй гэж хариулдаг байх хэрэгтэй. Диавлын буруутгалд би үгүй, тоодгүй байх хэрэгтэй. Мэс чанараа би цэвэр хадгалах хэрэгтэй байхгүй юу? Тийм биз дээ. Ийм мэс чанар байх хэрэгтэй. За, дараад нь сайн мэс чанарын арталт бид нар буруутгалгүй амьдрах гэж хэлсэн те. Хин Христ дотор байна тэр хүн буруутгалгүй. Ялгүй. Та Христ дотор байгаа л та ялгүй. Та өөрийгөө би өнгөрсөнд тийм байсан, би ийм байсан, би яана ингэсэн, яана байсан. Бурхан одоос намайг тоохоо байсан байхаа, яана одоос ариун сүнс намайг жигсэж байгаа байхаа биш. Дараагийнх нь цэвэр биш чин үнэн ч итгэл гэж байгаа юм. Чин үнэн ч итгэл нь болохоор зэрэг жинхэнэ итгэл. Genuine гэсэн үг орж байгаа. Жинхэнэ итгэл. Одоо би сая нэг одоо энэ дэлхийд ер нь жинхэнэ сувд гэж юм зардсан уу гэл хайлаа. Чадлынхаа ирээр одоо гуглдж байгаа юм да өөр юм. Одоо технологитой одоо харьцаж чадхынхаа ирээр. Цэвэр сувд ч юм бай жинхэнэ сувд байхгүй да. Жинхэнэ сувд ч юм болохоор таримл одоо болохоор таримл сувд л байгаа ш. Тариал. Гэхдээ харин зүгээр тэ ямар тарилтаасаа олж чанар манар тогтоогддог байх. Харин жинхэнэ сувд байж тээ тэ айгүй ховор. Тэ айгүй гүнд байдаг. Тэ тэр бол тэр нөгөө таримлуудтай зүйрлэхгүй үнтэй. Мэдээж хэрэг. Гэхдээ та тэр ёроолгүн гүнээс одоо тэр жинхэнэ сувдыг нь түүж авсан гэдэгтээ итгэлтэй байх хэрэгтэй. За тэрэн шиг тийм итгэлийг яриад байгаа. Жинхэнэ. Тэгэхээр энд би арт талд нь юу гэж үчгээд байна гэхээр холцгүй. Холцохгүй. Эргэлзээ байхгүй гэсэн үг. Ямар ч эргэлзээ байхгүй. Тэгэхээр би дандаа таны зүрхний чандад байдаг юмыг яриад байна шүү дээ. Мэс чанар. Таны мэс одоо монголч хүний мэс гэдэг шүү дээ тий. Одоо энэ үг мартагдаа зогсохгүй энэ ухагдах нь ч бүр мартагдсан шүү. Сая өчтөр 2 цагтаа ярьж илээ зурагтаар. Ингээд аваарт орчоод ийн гинэ хүмүүс. Тэгээд хажуугаар нь явж байгаа хүмүүс нүдээ нэг том болгочоод яваад. Зүрх нь ерөөсө бүр алга болцсон. Нүд нь нэг том болж ийн гинэ. Тэгэл тавьгаа авчиж. Хинч тэдэн лүү гүйж чичаал яана яасан бэ хүүе гэж орилол тест цусмасын арчаас туслаач гэж хинч тэхгүй гинэ. Ингэж л яваад гэж. Одоо үер болж штт. Хүмүүс одоо цаашаа үргэлжлээд байвал юу болохыг хинч хэлж мэдэхгүй. Тэгэхээр монголчууд мэс чанар гэдэг үг дахин сэргээгдэх баг. Хин сэргээх юм гэхээр одоо мэс чанартай хүмүүс сэргээх баг та. Жинхэнэ итгэлд холц авахгүй. Тех болов, ингэх болов. Эргэлзээ бол итгэл биш. Заримдаа итгээд, заримдаа итгэхгүй бол итгэл биш. Итгэл дандаа л итгэдэг. Шинэ үеийнхний бүр маш содон шинж нь юу вэ гэхээр энэ төрөмгийн итгэл гэж байгаа шүү. Зүгээр нэг итгэл биш аахгүй юу? Ярьдаг итгэл биш. Зүгээр л нэг ингээл гайхуулдаг итгэл биш. Бүр ингээ бүр одоо гал шиг ингээл бүр одоо ассан л бол одоо хавь орчноо ингээл бүр авж идэг тийм итгэл. Ерөөсөө. Дэлхий бол энэ итгэл гэдэг функцийг ашиглаад эхэлсэн. Хүний дотор чинь итгэдэггүй хүний дотор ч итгэл байдаг байхгүй юу? Тэр хүмүүс яадаг вэ гэхээр одоо тийм бүр кино байлж баримтд кино би та нарт дээр нэг ярьжсэн та. Авахыг хүссэн машина бүр бичдэг, зурдаг, хан дээрээ наадаг. Тэгээс би энэ машиныг авна гэж бүрээсээ бүх бие нь одоо тэр итгэлд бүр эзэмдүүлж байгаа тий авчдаг гэж.
Тэрийг хараад бид нар бишрээд байх юм ерөөсөө хэрэггүй. Дуурай гаалч та. Өөстө тэгвэл би өөстө нэр байшинга зурнаа гэл. Бурхан байхгүй хүмүүс тэр функцийг олсон учраас тэрийг ажилуулад байгаа. Харин бид нар бурхан тэгээ яасан өгөөмөр юм те? Бүтээхтэл тэгээ бүтээсэн. Тэгээд тэр хүмүүс тэгж аваад тэр итгэлээ тунхаглаад байхыг нь тэр зөвшөөрöd байгаа байхгүй. Харин бурхан биднэрт тэгж юмсыг олж ав гэж тийм итгэл өгөөгүй. Биднэрт та нар надтай ирээдүйд хаанчлах учраас итгэл чинь төрөнгийн байх ёстой юм а гэж биднэрт өгсөн байхгүй. Одоо бидний итгэл бурханлаг ухамсартай болсон. Би итгэлээрээ байшин сав аваалста ханан дээр 10,000 одоо биш 100 сая долларын ингээл дэвсгэртүү зурчаастаа өглөө осол энэ бол минийх гэдээ орилохын тулд өгөөгүй гэдгийг би мэддэг. Тийм үстэй. Бидний итгэл өөр юмны төлөө. Тэр функцийг бид нар бүтээсэн эзэнд нь өөрт нь зориулдаг. Байгаасай. Тэгэхээр Паул Тимотед зааварчлахдаа ерөөсөө эцсийн бүлэгт тушаагаад байгаа нь, зааварчлаад байгаа нь, сахилгажуулаад байгаа нь ариун хүмүүс яг ийм л байгаасай. Тэгээ яг эндээс тэр хайраар чи хүмүүстэй заагаасай. Энд чинь надаач байх ёстой, танд ч байх ёстой байхгүй. Хилж агаад нь энэ байх ёстой. Хилж агаад нь энэ байгаа бөгөөд тэгээд тэр хүн зааварчилж яана гэдэг чинь тэр хүн мөн эргүүлээ тэрүүгээр дүүрсэн байх. Тэгэхээр энэ бурхны өөрийнх нь үг нэг бүр нь цаана бүхэл бүтэн номлол агуулсан байгаа байхгүй. Бүхэл бүтэн ойлголтууд агуулсан. Одоо та боддоо одоо би энийг 5 сард мэдэхгүйсэн гэж бодооч. Миний хувьд бол зүгээр холбоо үгс. За тэгэл ингээд юу цэвэр зүрх байна, сайн ус чанар байна, чин үнэн итгэл мэтгэл. Цаана ямар их хөдөлгөөн байна энэний чи арталд. Ямар их одоо тийм сүнслэг одоо итгэвтэй байдал байна тийм биз дээ. Тэгээд Паул Тимотедд үргэлжлүүлээд харилцааны маш өндөр соёлыг дэлхийн биш шүү. Бид нар дэлхийн юмар дэлхийг эзлэхгүй горьцны гар зүмхээр. Би бүр тэр итгэдэг хүний тэр тэмцлийг хараад наадгаараа эзэлчдгсэн бол одоо бид нар сүм өмөр яах юм бэ тийм үстэй. Бүгдээрээ гинж минж мод цод барайл гараал байлдаал тэмцээд орилол хашгирэлтэй яаж чадахгүй мó бид нар ааши. Дэлхийн юмар дэлхийг эзлэхгүй байхгүй юу? Тэгээ одоо тэрийг ойлгохлоо одоо хичнээн удаа тэгж өөрийгөө зовоох юм бөө мэт. За ингээд би зүгээр хэсэгхэн та нар энийг уншаарай 1-р Тимот 2-р Тимот бүгдийг уншаарай заяа. 5-ыг харъя. Настай эрийг бүүш хэрүүн зэмэл. Харин эцэг шигээ ятг. Тэр настай хүнийг аав шигээ бодоо гэсэн үг. Залуусыг дүү шигээ. Настай эмэгтэйчүүдийг эгчүүд шигээ. Залуу эмэгтэйчүүдийг эгч дүү шигээ үзэж бүх цэвэр ариун байдал дотор ханд. Үнэхээр ганц бие билүүсэн эмэгтэйчүүдийг хүндэл. Тэгэхээр жинхэнэ биш ганц бие эмэгтэй гэж бас байх нь шүү дээ билүүсэн. Ялгана гэсэн үг. Тэгэхээр шүү дээ бид нар энэ айгүй боломжтой юм билээ. Яагаад гэвэл өнөөдөр одоо бид нар хинбэ гэдгээ маш хүчтэй таньж эхэлж байгаа учраас. Зөвхөн хинбэ гэдгээ танаа зогсохгүй би хаана байдаг вэ гэдгээ мэдчихэж байгаа. Би хинээс уудаг вэ гэдгээ мэдчихэж байгаа. Намайг хүрээлээ зогсож байгаа хүмүүс хинбэ гэдгийг мэдчихэж байгаа. Тийм биз дээ. Та мэдчихэж байгаа биз дээ та нар ирэхээ биш. Та өөрийнхөө сүмийг таньж байгаа. Энэ сүмийн зорилгыг мэдчихэж байгаа. Энэ сүмийн одоо бэлтгэж байгаа шинж чанарыг та мэдчихэж байгаа. Джонатан Дэвид тэгж хэлжсэн. Бид нар бол онцгой хүчнийхэн гэж. Онцгой хүчнийхэн бол олон болохгүй. Онцгой хүчнийхэн бол онцгой л байна. 100 хүн орж ирсэн ч шигшсээр агаад нэг нь үлдсэн ч онцгой хүчин байгаа л байна. Дараагийн 100 хүн орж ирээд дахиад нэг үлдсэн ч бурхан тэнд яана хоёрхан хүнтэй гэж хэлэхгүй. Яагаад гэвэл тэр онцгой хүчин бэлтэж байгаа учраас. Тэгэхээр сүмийн чин чанар энэ аахгүй юу? Бидний чанар энэ. Бид нар бүгдээрээ онцгой хүчнийхэн. Тийм учраас магадгүй бид нар их өөрөөр явдаг байх. Тийм явах ч ёстой. Өөр юм ярьдаг, ярих ч ёстой. Бидний харилцаа одоо өнөөдөр тэнгэрлэг, дээд, төвшин буюу тэр хаанчлалын соёл руу орох хэрэгтэй байхгүй. За би энэ хүрээ зогсъё. Паул Тимотед хэлэхдээ чи ингэж хандаад ярьж байгаа гэсэн энэ ёстой зөв. Би 2007 оны 8 сард
Библийн сургуулийн гүйцэтгэх захирал гээд бол гээд надад тушаал өгч байсан. Тэгээ би эхлээд юу гэж бодсон? Би юу хийх вэ л гэж бодоод байсан. Тэгээ би өрөөндөө залбирсан. Бурхан минь ээ, би одоо яах ёстой юм бэ? Бурхан надад юу гэж хэлсэн гэж? Чи зүгээр л энэ оюутнуудыг 5 хүүхчгээл ботчих. Тэгэл болоо. Энэ надад нэр ямар их амралтыг өгсөн гэж. Тэгэл тэр одоо 2007-оос 9 онд би одоо хэдэн хүнтэй багийн этээр ажиллаж байсан. Битэрийн хувьд хүүхдүүд мэн л байсан. Загинсан чаг хүүхдээ загинж байгаа юм шиг хайрлсан чаг хүүхдээ. Нэг удаа би малаа завчаад ирсэн шүү дээ. Тэгээ гэртээ орж ирээжсэн чи багийн маа хоёр хэлжээс. Йоо ээж нь чуухан маргааш сургууль дээр явсан. Хэдэн хүүхд чинь таныг санаад бүр галзуурах гэж чинь тэнцээ. Амар гоё юм чи. Нэрэл тийш дээ. Гэрт 5 хүүхэд тэнд одоо өчтөө хүүхдүүд байгаа ш. Тэгэл маргааш натсан чи манай оюутнууд яг л нэг ээж хүүхдүүд уулзаж байгаа ш. Ийм амарх. Настай ир хүн чи миний аав шиг хүн шүү дээ гэж бодол харьцаж. Залуучууд дүүмэн шүү дээ гэж харьцаж байгаа. Харж байна уу? Тэрийг боломжтой. Бид нар тэгээ нэг том болох гэх. Гэтэ энийг бол их үнээр сурдсан байлээ. Би бол одоо ингээд өнгөрсний ухрааж олдгсон бол би зарим нэг хүнийг ингээд авцрах юмсан гэж аяг боддог. Би тэр үед яах гэж тэгж хэлвдээ. Би яах гэж тэгж ширүүлвдээ. Би тэгэл гуйцсан бол надаас юу унах юм би юу ч бодохгүй байхгүй. Бид нар өштэй хүнийг алдахаас илүү гар цохирлож юус байхгүй. Гэхдээ би тэрэнд өөрийгөө буруутгахыг хүсэхгүй юм л да. Аль сайнараа л зүтгэсэн. Одоо цааш тавлан анхаарна. Үнэхээр хүндлэл гэдгийг хүмүүхэнд өгөх ёстой. Энийг ч ялгаж болохгүй. Би тийм өөр харилцаа бодох хэрэгтэй байхгүй. Тэм учраас та нар ч гэсэндээ та нарын зарим ч миний алдчихсныг мэднэ. Намайг дуурайх хэрэггүй. Би хүүхдүүдтэй ч миний сайныг дуурай. Миний мууг үдсэн яд. Та нар чадсан шүү дээ. Сайныг л авчаач дээ. Тэгэл мууг нь бол мартчихаач дээ. Тийм үстэй. Тэгвэл яах вэ? Та сайжраа шүү дээ. Заавал тэгэл пастор нь ингэж идэм чи би яад. Та над шиг байх албаахгүй юу? Би өөрөө тэрнийхээ төлөө явж шүү дээ одоо. Тэгсэн бол сте сутамж тэгчихгүй яа. Одоо сте бурхан минь дахиад боломж өгөр би одоо дахиж хийж сте тэр хүмүүс чи бидэхгүй шүү. Энд чи хүнээр болддог байхгүй. За тэгэхээр та тэнгэрлэг харилцааны одоо соёл иргэншил дотроо тавтаа морил. Ариун сүнстэй ярилцахдаа та энэ чадварыг минь сэргээж одоо тэтгэж ундаалж одоо тосолж өгөөч. Бүр одоо тослогоотой болгож өгөөч. Манай сүмийн хинч вэ? Би үнэхээр сүмийгээ бол хардан хайрладаг байхгүй юу? Тэгээ танад тэр сүмийн чи тэр аягүй сонио ааштай юм багчлаа. Тэгэл нэг сонь тэгэл хилцэн гингүүд би дотроо би тэгэл өмөрдөлдөг. Би манай тэр чи яг үндэ бол тийм биш. Яг үндэ тийм биш гэдгийг би л мэдэх байхгүй юу? Танихгүй юм бол мэдэхгүй шүү дээ. Тэгтэл бид нар тэгж яриулмааргүй байна. Та үр хөвгтөө муу хэлүүлэхийг хүсдэг юм байна уу? Танаа охин ч гэсэн хөөх юм биш шүү дээ. Айгүй хөөрхөн ааштай байлаа ш. Бид нар яадаг. Ёо, ёстой бахархан шүү дээ. Танаа хүүчээс тэ хүүгийн банд билээдэ гэвэл яах вэ та? Үгүй миний хүү тийм биш. Яг л тийм биш нь би мэдэх байхгүй юу? Гэтэл хүүгээ миний хүү яагаад тэр үед тгээ харагдсан бол доо гэж бодсон шүү дээ. Тэгээ бодох учраас хүүтэйгээ ярилцсан шүү дээ. Миний хүү чамайг хүн тэгж хардсан байлээ. Яг тэр заны чинь бол хүмүүс тгээ харчдсан байлээ шүү. Тэгээ эн чинь л бүгдээрээ зааварчилгаа тушаалчин болоод байгаа байхгүй юу? Тэгээ би нэг юмд итгэдэг л дээ. Алдаа хийгээд хүмүүс бит хоёроос явж исэн ч гэсэн би юунд итгэдэг гэхээр миний хандлага цэвэрхэн байсан учраас би үнэхээр итгэдэг. Хандлага минь цэвэрхэн байсан. Хинээс нь ч би ямар нэг юм авчих байсан эсвэл тийм юм ашиглах байсан гэсэн тийм бодол байгаагүй. Тэрэндээ би үнэхээр найддаг байхгүй. Бурхан минь та ирэхш тэрийг нь хараасаа. Тэгээ бурхан биднийг өршөөж инрээсэ. Тийм үстэй. Түүний өршөөл байхгүй бол тэгэл будааш бид нар. Бурхан танд шин зүрх өгөхийг хүсэж байна. Хуучин биш. Амар тэнэмтгий, сунамтгай, маш их багтаамжтай, цэвэр мэс чанартай, цэвэр зүрхтэй, жинхэнэ итгэл нутгалдаг тэр зүрх. Төрөнгийн итгэлтэй.
Ариун сүнсээ би танаас гуйж байна. Та үнэхээр хотын сүмийг ингэж зэвсэглэх болтугай. Бидэнд үнэхээр ийм зүрх хэрэгтэй байна. Бид нар алдаануудаа давтаал байдаг тэнэг хүн шиг баймааргүй байна. Бид нар харин ч алдаан дээрээс улам цэвэршдэг, улам одоо зөвхт зүйлсийг хийхийг тэмүүлдэг, улам одоо таны өмнө тааламжт амьдрахыг хүсдэг тийм хүмүүст болохыг хүсэж байна. Хайрт аваа бидний амьдрал таних шүү. Энэ бол худал үгүйш, энэ бол одоо хоёрдмал санаатай ч үгүйш. Амьдрал минь бүхлээрээ таних. Зөвхөн таны мутартал бидний амьдрал зөв байж, цэцэглэж, амар тайван, баяр хөөр зөвхт байдлаар бялхах боломжтой. Тэгэхээр та бидний амьдралыг өөрийнхөө мутарт авах болтугай. Та бидэнд харилцааны шин соёлын хэмжүүрүүдийг улам ихээр хийх болтугай. Бидний зүрхэн дотор хийж өгөх болтугай. Бид нар ямар ч яригтай хүнтэй уулзахаас аймааргүй байна. Бид нар хаадтай ярилцах болно, бид нар ерөнхийлөгчтэй ярилцах болно. Мөн бид нар гудамжинд зогсож байгаа танихгүй хүнтэй ч ярилцах болно. Бид нар балчир хүүхдүүдтэй ч таны хаанчлалын үн цэнийг хуваалцах болно. Бид нар настай хүмүүстэй ч ярих болно. Бид нар альнаас нь ч айхгүй, бид нар альнтай ч ярьж чаддаг. Бидний Авраам өвөөд байсан. Тэр өв үргэлжлээд бидэн дээр ажиллана гэж итгэж байна. Та энийг биднээс эхлээрэй. Бидний гэр бүлүүдээс, бидний үр хүүхдээс, бидний сүмээс, бидний сүм чуулганаас эхлээрэй аваа. Тэгээ эндээс гараад бялхаад улам цаашаа урсах болтугай. Би Есүс Христийн нэрээр ярьж байна. Амен. Амен. Тэгтээ дуусаагүй байгаа. Бид нар үргэлжлүүлээд эрх бүтэнсээ өдөр ярих болно. За сургалтын төлбөрөө хийгээрэй.